ерөөс хүн болж төрсэн цагаасаа бараг штэ. Өөрийнхөө хүйсийг тэгээд эсрэг хүйсийг ингээ мэдэж өсдөг. Тэг яг бид нар эсрэг хүйсээ өөрийгөө мэднэ л гэж бодоод байдаг. Тэгтээ бид нар мэддэггүй юм билээ. Эрэгтэй хүн гэж хин яг байгалийн талаасаа штэ, өгдөл талаасаа эмэгтэй хүн гэж хин гэдгийг тодорхойлж хэлж өгөөч. Биологи талаасаа ч гэдэг юм уу, хүйсийн сэтгэл зүйг ингээд хараад үзэх юм бол хамгийн товчоор хэлэхэд бол эрэгтэй хүний сэтгэл зүйг амчны сэтгэл зүй гэж хэлж болно. Агуудаа хоосоо ирж болохгүй. Ядчил туулаа чирээд ирэх хэвээр те тарууч юм. Болж игэл гөрөөс мөрөөс те. Эмэгтэй хүн бол тэрийг аягүй сайн агуулж явах хэвээр. Алийг нь дөрвөлж идэл, алийг нь яагаад маллах нь те. Эсвэл хүйтэн өвлийг тэр хүйтнийг эсвэл аимшигын том хараад шүдтэй амьтднаас идүүлчихгүй, өвчлөхгүй, өлсөхгүй удаан байх уу гэдэг дээр эмэгтэй хүний толгой илүү ажиллах жишээ. Эрэгтэй хүн одоо жишээ нь өнгөнөх ялгадаггүй, орон зайн баримжаан ихтэй, зүг чигээ сайн олдог, асуудлыг шийдэхдээ хурдан хүчтэй гэдэг юм уу, урд тарих буюу оюун ухаанаараа илүү шийдвэр гаргах чадвар дээрээ сайн гэдэг ч юм уу. Эмэгтэй хүн болохоор илүү сэтгэл хөдлөлөөрөө шийдвэр гаргадаг, илүү их нарийн мэдрэмжтэй, тухайн агшин мэдэрдэг, илүү хэмзэг, сул дараа, илүү их нарийн деталь дээр анхаардаг, өнгө будаг гэдэг ингээд тархины үйл ажиллагаа маань хүн төрөлхтний хувьд анх үүссэн тэр хөгжлөөс эхлээл ялгаатай болсон. Би одоо төвшөгийн хувьд л гэж яриа. Яг нөгөө нэг түгээмэл байдаг бүдүүн бараг гэдэг л юу гэдгэлээ. Нөгөө зарим ямиг нэг анзаардаггүй хайнг ч юм уу тийм зүйлүүд нь бол ерөнхий байгаад идэг. А гэхдээ хүчрхэг эсвэл одоо нулимсаа нуудаг, гаднаа хүчтэй тийм юм гэл янз янз яриалдаг. Гэр бүлийн хүмүүжил ээж аваасаа яаж өссөн, ямар орчинд өснөөс шалтгаалаад эрэгтэй хүний тэр шинжүүд суудсан байд юм шиг санагдаад байдаг байхгүй. Маа төвшөгийн хувьд бол маш зөөлөн яагаад гэвэл ээжтэйгээ өссөн учраас илүү эмэгтэй нэг ойлгодог зөөлөн яг эрэгтэй хүний тэр гэсэн тэр шинжүүд бол бас зарим нь арай тэгж хэлж болохооргүй юм шиг санагддаг. Надад ямар эмэгтэй хүн таалагддгүү, ямар эмэгтэй хүнийг би сонгодгоо тэр мэдээж дэлгөөнөд байгаа учраас би дэлгөөнөөг сонгож хамт амьдарч байгаа. А дэлгөөнөөгийн эрх хүнийг төсөөлж боддог байсан. Тэгээ эрх хүнээс одоо тийм юм хүсдэг байсан юм надад байгаа учраас би тэр ингээд цаашаа гэр бүл болоо явж байгаа юм болов. Амьтналаг талаасаа гэх юм бол аливаа эргчин амьтны даалгавар байхгүй юу? Нөгөө ДНК мэдээлэлээ аль болохоор олон эмэгчдэд үлдээж ээж жишээлбэл 100 үлдээлээ гэж ботход өвчин, гамшиг, элдв тохиолдол амьтанд бариулаад 50 нь үлдсэн шүү дээ. Эрэгтэй хүн гэж яриаггүй шүү дээ. Эрэгчд, эмэгчд гэж ерөөсөө хүйсийн тухай ярьж байгаа. Нөгөө азаргаа хөөж явуулж чадсан азаргаанд гүүгээ хураадаг шүү дээ. Аливаа эмэгчдийн байгалийн даалгавар юу вэ? Ямар азаргаанд гიშгүүлж яах вэ гэхээр зэрэг хамгийн бестэд нь байхгүй юу? Тэр ДНК-гаас аваад төрүүлчихвэл амьдрах чадвар нь өсөх гээд байгаа шүү дээ. Бидний мэдрэмж гэж ойлгоод байдаг чинь тэр даалт байдаг зүүн юм. Тийм, байгалийн даалгавар байгаа байхгүй юу? Би яг хөө зүгээр хамгийн үндсэн амьтналаг юм ингээд хэлж байгаа тийм. Мэдээлэл их тараагаараач гэдэг юм уу? Аль сайнаас нь тэгээд чилээд аваад байгаараа гэсэн үг биш байхгүй юу? Битээ тэгээсэ гэж хүсэж байна. Эр эм хүйс гэхлээр төсөөлшгүй их ялгаа байдгийн байлээ. Тэр ялгаануудыг хэлж өгөөч. Зүгээр л хамгийн анхны ялгаа чинь одоо бие физиологи ялгаа шүү дээ. Эмэгтэй хүн өвчнийг тэсвэрлэх чадвар нь өндөр хэрнээ булчингийн хөгжил нь дор хаяж 25%-аар бага. Тестостерон гэдэг эрэгтэй даавар байна. Эстроген гэдэг эмэгтэй даавар байна. Энэ бол нөгөө бэлгийн үйл ажиллагаа, энэ өндөвчний үйл ажиллагаа, булчирхаантай холбоотой байгаад ялгардаг. Тэр эрэгтэй хүмүүс өөрийгөө бие хүний дүрээ хүчтэй, давамгай тэргүүлэгч гэдгээ л мэдрэх дуртай гэсэн. Тэр эмэгтэйлэг даавар нь яадаг юм бэ гэхээр энэ их мэдрэмжтэй, охинлог гэдэг юм уу, их эмзэг, гадаад төрх байдлаас өөрийгөө гоёор мэдрэх, секси гэдэг ч юм уу, ийм байдлаараа эмэгтэйлэг бэлгийн даавар илүү их ялгарч идэг гэсэн үг. Одоо жишээлбэл би ингээл нэг өдөр тутмын хойр жижиг сажиг юмнуудаа л хараад яриад хахад төвшөө тэрүүнийг нэг анзаарахгүйгээр тэрийг даваад маргааш нөгөө өдөр жил 2 3 жил 10 жилийн дараахыг ярьж идэх ч юм уу. Гэхдээ одоо жишээ нь дөлгөөнөг би алсыг харж чадахгүй, холыг төлөвлөж чадахгүй гэж хэлж байгаа юм бол биш. Би хүртэл юм ойрхон юмыг төлөвлөж чадахгүй гэж хэлж байгаа юм биш. Нөгөө гэр бүлийн харилцаанд ороод ирэхээр яа харахгүй ингээ хүссэн үсээгөө хуваагдчихдаг юм байна. Одоо жишээ нь сарын дараах ч юм уу эсвэл 7 хоногийн дараа ямар байх вэ гэдгийг энэ хүн надаас илүү мэдж байгаа байхгүй. А 4 жилийн дараах ч юм уу ер нь бид нар хаашаа явах хэвээр юм гэдгийг би мэдж явах жишээний илүү тий. Эмэгтэй хүн бол хоолоо хийгээд телевизээр хараад уцаар хоо базаад иж чадаад байгаа байхгүй. Гэтэл эрэгтэй хүн бол тэгж чадахгүй. Ийм ситуацийг дурын нэг кинон дээр оруулаад өгөх юм бол тун удахгүй гараа зүсэж байгаа тийм сценээр солигдох байхгүй. Тархины ялгаа байгаа байхгүй. Эрэгтэй хүн нэг юм төвлөрдөг, тэгээ эрэл хайгуулаа хийдэг, тэрийг илүү сайн хийж чаддаг.
Тэгвэл ээж юу гэж үгэлдэг гэсэн. Чи хувцас угаагаад наадхаа хийж болохгүй юу гэж хэлдэг гэсэн байхгүй. Ээжийн хэлж байгаа члээ энэ чиний хувцас угаагаад нүдэрээ телевизээр үзээд яагаад байж болдгүй юм бол гэж бодоод байдаг байсан. Сүүлд би чи ингээд бүтээгдсэн шүү дээ. Би ерөөс энийг бол яг хаа чадъя гэж сурч зорж бол болох юм байна. Тэгтээ төрлөхөөрөө бол би чадахгүй юм байна. Төрлөхийн эмэгтэй хүн бол тэрийг чадах юм байна. Гэтэл эмэгтэй хүүхдэд эмэгтэй хүнд сул тал бас байгаа ш тархин. Хорон зай мэдрэмж бол бас агуу шүү дээ. Эрчүүдийн тодорхойлолтын дээр аз туршсан алхам эрсдэлтэй зүйлийг хийдэг гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бас нөгөө зоригтой холбоотой. Шууд зоригтой холбоотой. Ийм эрсдэлтэй зүйлүүдийг хийж өөрөө тэрнээсээ маш том сэтгэл ханамж их авч байгаа байхгүй. Энэ гэхдээ нэг байгалийн юм бол байгаа үстэй тий. Тий тэр чинь нөгөө их ягаа айдастай нүүр тулаа лан гөрөө хийгээл тий тэр болгондоо тулдаал эргээд нөгөө гэр бүлтэй бархал нэр хүндтэйгээр буцаж ирнэ гэдэг чинь ингээл нөгөө гений мэдээлэл маань байгаад байна. Хүнс цуглуулгатай ч гэсэндээ хэрэгтэй хэрэггүй юм. Тооцоолж яснаас өөр юм руу нэг мэдхэд ингээ ороо явж идэг байхгүй. Эмэгтэй хүн бол нөгөө цуглуулах, агуулах даалгавар өөртөө байгаа шүү дээ, тий. Эрхчүүд бол их хөвчлэн. За би талх аавна гэсэн л бол талх аваад ороод ир. Нэрээ давс дууссан байгаа үлөө хүүхдийн шүдний зажлуур жоохон муутсан байсан зажлуурыг нь сольчих юм чи гэж бодохгүй байхгүй. Яг авах гэж байгаа юм аа шууд очиод авлаа, савнгаа авлаа, гарлаа бичүүлээ ингээ болоо. Маркетингийн сэтгэл зүй гэж байгаа. Дэлгүүрүүд яадаг вэ гэхээр эмэгтэй хүний тэр нэг сэтгэл зүйн тухайн эмошнал тэр хөрөл тэр тогтож нөгөө юм бараагаа шахдаг байхгүй. Одоо жишээ нь бид нар хүнсний дэлгүүр рүү оронгууд ингээл үүдээсээ эхлээд шал хэрэгтэй хэрэггүй юм бараануудыг өрөө тавьсан байдаг. Гэтэл нөгөө өдөр тутмын хэрэглээний хамгийн чухал авах ёстой сүү, талах гэдэг ч юм уу. Эдгээр зүйл нь дэлгүүрийн хамгийн буланд нь эсвэл хамгийн сүүлд нь байдаг байхгүй. Тэгмэд эмэгтэй хүн энэ нэрээ гоё штэ. Энийг хүүхдтэй авчи. За энэ гоё амттай гэж ингэж авсаар хагаад баг нөгөө авах гэжсэн зүйлээ мартад гараад ирдэг гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол ерөөсөө сэтгэл зүйн онцлог нь эмэгтэй хүн. Суур эмэгтэй нөгөө уян хатан зөөлөн ухаантай байх одоо нөгөө эмэгтэй хүний тэдний шин чанарыг хэлээд чинь мэдээж яхав тэр нь бол байх хэрэгтэй байх л та. Маш олон төрлийн өөр орчинд өсөөд өөр амьдралын түүх замдлуудыг давж гарсан учраас хүн болгонд яг нэг тийм өөр жишээлбэл би одоо манай 12 настайд манай өвд болсон байхад тэрнээс хойшоо илүү иршүүд шин чанар надад давмгаалцсан. Ягаад гэвэл эрэгтэй хүн байхгүйгээр өөрөө бүгдийг хийж сурсан зүйлүүд их байдаг учраас яаж л гадуур гараа явахад эрэгтэй хүмүүсээс айхгүй өөрийгөө аваа явчих тэр чадвар надад суусан байх жишээ. Нийтлэг тодорхойлолт дэлгөөнийг ерөөс 30% байгаа. 70% нь энэ хүний өссөн орчин шал өөр байгаа байхгүй. Тэгэхээр тэр 70%-ийг л олж харах хэрэгтэй. Их нарийнхаа. За асуудал тулгархад эмэгтэйчүүд бол заавал ингээл ярилцах гал зөвлөлдөхгүй л те хуваалцах гэдэг. Эрчүүд бол илүү чимээг хөдөлтөд ордог юм шиг байна. Яалтчгүй хөөсийнхаа зарчмаар эмэгтэй хүн мэдрэмжэн дээр тулгуурсан учраас ярилцах хэрэгцээ байгаа. Тэр мэдрэмжээ илэрхийлэх хэрэгцээ байгаа учраас хуваалцсангуудаа тэрийг эрэгтэй хүнээсээ зөв буруу гэдэг мэдрэмжийг авах гэж л одоо хуваалцаад байна тийм үү. Тэгэхээр эмэгтэйчүүдтэй хов базаж өөрийгөө илэрхийлж ярьдаг. Энэ бол сэтгэл зүйн онцлог яалтчгүй. Асуудал тулгархад эрэгтэй хүн илүү хаалттай байгаа. Шийдвэрийг өөрөө нөгөө бие дааж гаргах сонирхолтой холбоотой байгаа. Аль хэдийн дотор шийдвэр гаргацсан. Карл Юнг гэж хэлдэг. Тэр мундаг сэтгэл судлаач юу гэсэн бэхээр хүүс гэхээс илүү хүн болгонд нэг эрэгтэйлэг эмэгтэйлэг шинжиж байгаад байна. Тэгэхээр аль нэгийн давмгаалах хэсэг нь бол тэр хүний дааврын үйл ажиллагаатай холбоотой гэж байгаа юм. Үүрэг оролцооны хувьд юу гэдэг эмэгтэй нөлөөх мөнгө олоод давмгай байдлаар оролцоод эхлэнгүүд эрэгтэй хүний тэр даавар нь өөрөө ирэхгүй буурч эхэлдэг. Эрэгтэйлэг шинжээ алдаж эхэлдэг гэсэн. Хүчний ажил хийхгүй байгаа учраас бас энэ эрэгтэйлэг даавар нь багасаад байгаа гэсэн. Сэтгэл зүйн өөрчлөлт ялгаа маань багасаж эхэлж байгаа. Эмэгтэйчүүд бидний ямар дэмжлэг эрчүүдэд хамгийн чухал юм бэ? Хүндэтгэл. Та хичнээн мундаг карьертай мөнгө олдог эмэгтэй байсан чи нөхрийн хажууд очисон бол та эхнэр нь л сул дорой хэмзэг охинлог байдлаа битгий алд. Давуу байдал үүсгээл ямар нэгэн байдлаар одоо атган дотроо гэж хэлдэг штеп бид нар. Тийм байлгах гээд өрх юм бол энэ тэгээд бас яг зөв зүйл биш үсттэй. Харин тийм ээ. Энэ асуудал яг болчиход байгаа. Одоо эрэгтэй хүн эхнэрээ ялангуяа яг ямархуу байдлаар харахыг хүсдэг вэ гэхээр эмэгтэйлэг тэр нэг даавар, эмэгтэйлэг шин чанарыг мэдрэхээр эргээд өөрийгөө эр хүн гэдгээ мэдрээд байгаа байхгүй. Тэгэхээр би л одоо ингэдэг шийдрэг гаргаад том юм яриад хажууд нь эрэгтэй нь ингээл чимээгөө суугаад бол эрэгтэйгээ та хитрхийх одоо үл тоож байна л гэсэн хүндэтгэхгүй байна гэсэн. Тэгэхээр нөө эрэгтэй маань сэтгэл хангамжгүй болчихно. Эмэгтэй хүн тэгтэл эрэгтэй хүнээс юу хүсэж чинь гэхээр зоригтой байдлыг л хүсэж байгаа байхгүй. Бити санаа зоо хамтдаа болно штэ, зүтгэн штэ гэл те. Энэ зоригийг эрэгтэй хүнээс мэдрэхээр эмэгтэй хүн аюулгүй юм байна да би энэ хүний хажууд гэдэг тайвширдаг.
Ирчүүдийн ямар дэмжлэг биднэрт бас хамгийн чухал гэж хэлэх бол хайрлах штэ. Хайрлагдсан эмэгтэй гэдэг чинь хамгийн чухал асуудал. Тэгэхээр яаж хайрлахаа мэддэг эрэгтэй хүмүүсийн одоо эмэгтэй нь эхнэр нь бол аз жаргалтай байдаг. Өөрийнхөө үн цэнийг мэдрэхгүй байхаараа бухимдаад эхэлдэг. Тэгээ тэр буруугаа нөхрөөсөө хайж эхэлдэг. Эмэгтэй хүн өөртөө итгэлтэй байж өөрийнхөө үн цэнийг мэдрэх тусмаа асуудалд хандах тэр байдал нь илүү зөөлөн болдог гинэ. Тэр зүйлийг нь нөхөр хүлээцтэйгээр ойлгох шаардлага гараад байгаа юм. өөрийгөө илэрхийлэх, хүлийн зөвшөөрөлт, хайрлагдах хэрэгцээ гэдэг чинь нөгөө Масловын онолоор нэлийн дээвтэлт нь байгаад байгаа шүү дээ, тий. Нөгөө хүн ойлголоо эргүүлээд үн цэнтэйг нь мэдрүүллээ. Тэрнээсээ хүн кайф авч амьдардаг шүү дээ, тий. Яг өнөөдрийн нөхцөлд бол манай Монголд ярих гэдэг зүйл амар тотмог байгаа. Ялангуяа гэр бүлийн хоёр хоорондоо ойлголцох нь бүр одоо ярих нь ховор. Энэ сэтгэл дотор бүр ингээ яриагүй юмнууд нь удаад лагвшраад тэргээ гаргаж чадахгүйгээс болоод ингээ бохимдол маш их хаана байгаад байгаа байхгүй. Зарим зүйл дээр өөрийгөө барьж чадахгүй ууралж ийн. Эрэгтэй хүн их хөвчлэн бол яг хөө хэр зэрэг энэ л маргаан руугаа төвлөрдөг байхгүй. Цалингийн тухай эсвэл мөнгөний тухай. Гэтэл чи угаасаа арчаагүй, танайхан тэгдэг, чи түрүү жил ингэж ийсэн, танай найзууд чинь тийм, чи тэрэндээ бол тэгж мөнгө зарцуулж ингэж бүр ийм сериал баахан хайрцаг онгоолгоо ичдэг. Тэнгуут эрэгтэй хүн чинь нөгөө аль хайрцагны тухай аль файл онгойлгож хавц тэргээ ярьж байгаа байлээ гэдэг дээр учраа ойлгохоо болоод тэнгуут уурлаа хаалгаас агаар авчиж байгаа байхгүй. Эрэгтэй хүн бол аливаа асуудалд бол анхаарлын процесс нь нэг зүйл дээр маш их төвлөрж иж бодитоор шийдвэр гаргахын тулд тэрийг удаан бодох зүйлүүд гардаг. Эмэгтэй хүн маань бол эргээд нөгөө сэтгэл хөдлөлийн амтан учраас асуудлыг олон талаас нь жижиг деталаас нь бүгдийн нэг зэрэг шийдэх гэж санал төвшүүлдэг. Тэнгүүд нөхөртөө сэтгэл хөдлөлөөрөө бүх зүйлийг нөгөө ойлгох гэж хичээгээд идэг. Уурлаад ч юм уу, уйлаад ч юм уу, гомдлоод ч юм уу. Гэтэл эрэгтэй хүн ямар үед чихэн хаагддаг вэ гэхээр нэг бол эмэгтэй нь маш их яриад ах үед нэг бол маш их сэтгэл хөдлөлтөө ярих үед ялангуяа гонгноо эсвэл гомдлоод байгаа юм шиг ингээд бахраад ч юм ийм эвгүй хоолоогоор ярих юм бол эрэгтэй хүн шууд өөрийгөө хомж эхэлдэг гэсэн. Тэгэхээр эрэгтэй хүнтэй ярилцъя гэж бодож байгаа юм бол өөрөө та их хүлээцтэйгээр тодорхой байдлаар бодтойгоор хоолойны өнгөд эхэлж байгаад ярилцах шаардлагатай. Ярилцаж тийм боломжгүй нөхцөл байдлууд үүсцэн байдаг. Одоо жишээ нь дүлгөөний өдөр муудалцсан ч юм уу эсвэл бие биендээ гомдоох үг хэлчихэл те ингээ ярилцах гад ингээд бол айгүй хэцүү байдаг. Гэхдээ бид төр бие биендээ цаасан дээр ингээд яг бодоод байгаа бүх юма бичээд өгчдөг байсан. Дүлгөөнөө чиний эн чинь ингээд таалагдахгүй чи надад тийг ингээд хилцсэн учраас ингэсэн. Дүлгөөний тэрийг уншичаад төвшөө ингэсэн байж тээ гэдгийг мэдээд тэрэн дээр тайлбар хийгээд зөв зам руу н оруулж байгаа. Тэ яг ийм бичлэнгийн арга барил. Энд чинь арга барил шүү дээ. Тий. Хэрвээ захиа бичих үнэхээр төвөгтэй бол видео бичлэг хийгээл энийг үзээрэй гэж өгөөл яваад өгөл төө. Энэ гэр бүлээ аварж үлдэхийн төлөө энэ хосын харилцаагаа эрүүл болохын төлөө хийгээд байгаа үйлдэлүүд тахгүй. Нэг 2-3 ийм бичлэг захиа занаа бичдэг басны дараа өөрийг хүссэн үсээгүй ярьдаг болчдөг юм байна. Ялангуяа эмэгтэй хүмүүст нөө ярих хүсэл маш их байдаг. Яг үнэ. Ялгаа байгаа штэ нөгөө эрэгтэй хүн бол 3,000 үг өдөрт ярих талтай ингээд бүх хэрэгцээнд хангацдаг гэдэг. Эрэгтэйчүүдэд ийм онцлог дийлэгтэй байдаг учраас тэрийг бас бие ойлгох хэрэгтэй ч юм уу. Намайг маш их ярих хэрэгцээтэй байдаг юм нөгөө хүн ойлгох хэрэгтэй ч байдаг юм уу. Тэрэн дээр л тусламж одоо мэдээлэл авах хэрэгтэй. Тий, хэцүү штэ. Сар болгон сарын тэмдэг ирж гин. Сарын тэмдэг ирэхээс өмнөх 7 хоног хямрна. Сарын тэмдэг ирсний дараах 7 хоног хямрна. Ер нь бол эмэгтэй хүн сард ба штэ те 3 хоног л стейбл буюу ямар нэгэн дааврын нөлөөлөлд орохгүйгээр байх боломжтой байгаа байхгүй. Баг ихсэн явцдаг. Тэгээ баг буугаад явдаг те. Хоёр юм тойл руу нөгөөх чинь нэг эсвэл дүнгийн зохиол. Нөгөө ойлгомжгүй гэдэг эмэгтэй хүмүүс ч аргагүй байхгүй юу? Өөр ялгаатай байгаад байгаа байхгүй тэр чинь те. Бүх улс үндэстний, бүх ястны, бүх ордны, бүх жилийн хүүхнүүд ямар ч логикгүй маргаан гаргана. Зөвхөн танаа ихнэр чамаг мэрээд байгаа юм биш. Emotional байдлаар те ингээл эмгтээлэг байдлаараа ингээл мэдрэл өөрийгөө улам сэтгэлээ хөдөлгөөлөөл тэр нь улам хөөрөөл гэдэг. Тэгэхээр энэ үедээ өөрийгөө дарах хэрэгтэй. Энэ үедээ дотроо би надад их стресс байгаагаас болчлоо гэж харахаас илүүтэй. Тэгээ өөртөө талаар мэдээллийг маш сайн аваад өөрийгөө зохицуулж сурах хэрэгтэй. Хоёрдугаар яагаад эмэгтэй хүмүүс стрессэд бохимдаад байгаа. Тэр эмэгтэй хүнд стресстэй тэгж бас юмыг өдөөж одоо бий болох тэр нөө суурн байна штэ. Тэр суурн магадгүй маш их гэрийн ачаал байгаа. Үнэндээ яг 100% миний зөв 100% чиний буруу. Гэхдээ за уучлаарай гэж твэрээ давхал хэрэгтэй. Энийг л дорны ухаанд арга биелэг. Нэг нь хүч, нөгөөх нь ухаан. Заавал ялж, заавал өөрийнхөө болгож яах гэдэг юм чи ээлжтэй шүү дээ. 50-60 жил амьдрна. Эмэгтэй хүн бол эрэгтэй хүнээс илүү их олон дүрд орж амьдардаг. Ээж, эгч,
дүү, эхнэр, ажилтан, удирдлага ингээд дөрүүд нь нэмэгдэх тусмаа эмэгтэй хүн тэр хэмжээгээр ачаалж байгаа, тэр хэмжээгээр ууртайгаа, тэр хэмжээгээр сэтгэл зүйд асуудалтайгаа гэтэл нөгөө өөрийнхөө байх тэр нэг боломжтой дүр гэж байх хэрэгтэй дотоод дүр. Тэр орон зайгаа байнгын өртөө гаргаж бэлдэж явах хэрэгтэй. Тэр дүрдээ орж тайвширдаг ч юм уу. Тэр дүртэйгээ байж ганцаараа өөрөөрөө цэнэглэдэг ч юм уу. Зүгээр сонголтуудаа өөртөө үн цэнтэй байх уу үгүй юу гэдгээл яг боддоор оюун ухаанаараа дүгнэлт хийж сонгодог болчих юм бол эмэгтэй хүний асуудал бас тийм айхтар овоордгоо. Тэгэхээр энэ бүхнийг л ерөөсөө ойлголцоолох хамтарч ингэж явахгүй болоод зөвхөн эмэгтэй миний даавраас боллоо гэж бодож болохгүй. Боллоо гэж бодож болохгүй. Онцлог байгаад би дэврэх магадлал надад энэ хүнийхээс илүү байдсан байна. Би арай ухаантай бай, энийгээ ойлгоё. Тэр талаасаа бодох ёстой. Жишээлбэл надад дааврын өөрчлөлт гарлаа. Эмэгтэй хүн учраас эрэгтэй хүнд гарахгүй, эмэгтэй хүнд гарлаа. Тэрүүнийгээ би өөрөө мэдчих юм бол зохицуулаад сурчих юм бол эргээд нөгөө надаас гарах шийдвэр дээр юм болгон дээр эмэгтэй хүн өөрөө бас ингээд арай өөр байдлаар хандах хэрэгтэй байна гэдэг талаар та яриад байгаа тийм. Хамттай асуудлыг даван туулах тэр нэг чадварыг хамтдаа л эзэмшүүл уг нь бол нэг асуудал гарахгүй байгаа. Төрсний дараа амархан гомдох, хямрах өөрчлөлтүүд байсан уу? Би өөрөө яг нөгөө төрсний дараах baby blues гэдэг одоо энэ хямрал гэдэгт нь өртсөн байхгүй. Тэгээд үе шат дараалтаагаар яг эмчийн нөгөө нэг одоо ярилцлагуудад оролцоод тест мэстэ өгөөд тэгээд өртөөд би мэрэгжлийн сэтгэл зүйчийн зөвлөгөө аваад тэрний тусламжтайгаар гэр бүлийн хүнтэй хамт энийг даван туулсан. Тэгээд энэ бодисын солилцоо маань өөрчлөгдөөд тэнцвэртэй орж эхлэхийн тулд бүх нөгөө хөөржсэн зүйлийг унгаангууд сэтгэл готрол явагдаж байгаа байхгүй. Энэ дээр нь одоо хажууд нь ханилаад байж байгаа тэр эрх хүн тэр жоохон цаг хугацаанд нь туслах ёстой байна гэдгийг айгүй сайн ойлгож авсан. Тэгээ энийг эмч надаас айгүй бүр ингэ толтол ойлгуулсан юм гэхээр ингээ эрх хүн төрдөг байсан бол чи бүр энэс илүү их мартаж энэс илүү их самуурах байсан гэж байгаа байхгүй. Яг тэгэхээр эрх хүний өөрийнх нь бас ингээ тархины тэр онцлог хамаарат тэгээ нэг жоохон нөгөө өөрийг хариуцлагч гэдэг юм уу тийм юм дээр нэг жоохон анхаарч гисэн. Жишээлбэл эмэгтэй олон юм дээр ингээд фокуслж чаддаг. Уул нь бол тий би бол тийм байсан. Гэвч айгүй харамсалтай. Би гал дээр нэг хоол тавиал охиноо хөглөөд хоолоо мартчихна. Хоёр юм хийхлээрээ нэг нь мартчихна. Ингээ ерөөсө зэрэг өмнөгшгөө чадахгүй байсан байхгүй. Тэгээ би тэрний учрыг олохгүйсэн чинь шийдэж тахта эмчтэй уулзаад хөхүүл ээжийн тархины үйл ажиллагаа энгийн хүмүүсээс өөр үт юм байна л да. Нөө сүгээрээ ингээд маш их зүйл алдчихийдэг учраас эргээд хүүхдүүд бол манай гэр бүлд аюултай орчин бий болох гэдэг шүү дээ. Билетгэн дээр юм мартчихаа явцдаг. Нэг бол оройн ондохтой билетгэн унтраагаагүй ч юм уу те. Тэгээ зургт мургтаа асаагаад гараа явцдаг ч юм уу те. Тэгэхээр энэ дээр маань залуучууд бол яг ийм үе байдаг учраас тэрэн дээр л жоохон цаг гаргачаарай л гэж туслаад. Монголчууд яагаад урд нь тэр нөгөө амарчсан эмэгтэйгээ баг ингээ хөл хороод те өмнөр нь хөшиг татаад гаднаас хүн амьтан ирүүлэхгүй 50 байж болох бүх нөхцөлийг яагаад тэр нүүдэлж артан бүрдүүлж исэн. Тэгэхээр өнөөхөл одоо нэрлэгдээд байгаа төрсний дараа хямрал, дааврын өөрчлөлт гэдэг юмтай холбоотой байсан байгаа байхгүй юу? Хятадууд бүр 1 сар орноос нь ч босохгүй хөдөлгөөнгүй байлгах юм л шүү дээ. Даавар нь яг ингээд юу хэвийн хэмжээнд ортлоо. Харин тийм ээ. Одоо тэгэхээр ирчүүд нь энийг ойлгох хэрэгтэй. Эмэгтэйчүүд миний дотор маш их хямрал явагдаж байгаа, өөрчлөлт явагдаж байгаа гэдгийг ойлгоод одоо ядчил нэг Facebook руу ороод хэрэгтэй хэрэггүй юм үзий хямрахгүй байх хэрэгтэй. Тэрийг мэддэг байх хэрэгтэй юм шиг. Энэ хугацаа маань өсрөөд нэг сар хагасч юм уу сарын хугацаатай үргэлжилдэг. Гэтэ цаашаага үргэлжилсээр л байгаа болвол далд ухамсарын үл ухамсарлах үед нөөцлөгдсөн тэр олон бэлгийн хөөрөлтөй холбоотой айдас зочрол дутуугийн мэдрэмж гих зүйлүүд маань сэтэрж байгаа гэсэн айцууд маань. Дорны ангааханд болохоор төрсний дараах хямрал гэдгийг чинь одоо хийн хямрал гэж үзээд байгаа байхгүй юу? Гам байрдаг инээтрийн юм маань маш их алдагдсан. Тэрнтэй холбоотойгоор хийн хямрал бид ингээд маш бат бөх суудсан. Тэрийг эмгтээчүүд бид нар мэдхгүй байгаад байгаа. Мэдхгүй байгаад байгаа учраас 50 хүн ч гэсэндээ амархан ингэх гэдэг болчдөг ч юм уу тийм болчих хувирдаг юм байна л да. Олон зүйлийг ойлгоод суралцах хэрэгцээ биднэрт байгаад байгаа байхгүй юу? Мэдлэгтэй байя, ямиг судалдаг байя л гэдэг байгаа. Та сэтгэл зүйчтэй уулзах шаардлагатай, өөрийгөө яагаад байгааг ойлгох шаардлагатай. Энийг зөвөр чиглүүлэхгүй бол би угаасаа ингэдэм маа ууртай. Би угаасаа ингэчтэн гэд яваад ивэл та өөрөө ч хямарсаар байх болно эргэн тойрны хүмүүсээ зовоно. Happy wife, happy life гэдэг үг байгаа даа шүү дээ. Эхнэр аз жаргалтай байвал амьдрал аз жаргалтай. Тэгэхээр энэ дэр нөгөө нэг бүхэлдээ ингээд хажууд ишээ болчиход байгаа байхгүй юу? Чи зүгээр эхнэрэл happy байлга, аз жаргалтай байлга, тэгвэл чи аз жаргалтай байна тий. Ер нь бол ойлгомжтой үнэн л дээ. Эхнэр жаргалтай бол амьдрал жаргалтай гэдэг чинь тий. Энэ огт буруу юм бол бас биш байхгүй юу? Тэгвэл би чамайг аз жаргалтай болгож чадах уу гэдэг асуулт гарч ирнэ.
Зарим нь мөнгөтэй болоод дад жаргалтай болно, зарим нь амжилтанд хүрээд дад жаргалтай болно, зарим нь эдгэрээ дад жаргалтай болно, зарим нь хүүхдээ тэрвэрээ дад жаргалтай болно. Хин ч хэнийг ч дад жаргалтай болгож чадахгүй. Та муу хүнтэй суусан учраас та дад жаргалгүй байгаа биш. Та дад жаргалгүй байхыг сонгож байгаа учраас та дад жаргалгүй байгаа. Би хүүхэд гаргалаа. Би эхнэр болцсон юм чинь гэд өөрийгөө хайчдаг. Тэгээ нэг эхнэрийн байр суурьтай ингээд эргээд нөгөө өглөө авгаа олцсон. Ямар ч нэр хүндгүй. Гэтэл сайхан эмэгтэй болохын тулд аз жаргалтай эмэгтэй болохын тулд тэр хүн гэр бүлтэй болсон юм байна. Тэр яагаад аз жаргалыг мэдрэхгүй ба. Тэгэхээр өөрийнхөө төлөө тэр хүн ерөөсөө хичээхгүй байгаа байхгүй. Бас нэг хэцүү байгаа юм нь харьцуулалтууд бас байна. Өөр гэр бүл төссөн өөр хүмүүс, өөр зан характертай гэдгийг бид нар мэдж байгаа хэрнээсээ нөхрөө дулмаагийн нөхөртэй харьцуулдаг. Ингээд нөө эмэгтэй хүний гомдлол ингээд байнгын үгээр ингэж химлэх ийм юмнууд ч бас төвчж явсараа төвчээрийн хязгаар нь барагдаад магадгүй нэг өдөр гар хүрдэг ч юм уу тий. Хүний зовлон магадгүй эрэгтэй хүний зовлонгоос эхэлж байгаа. Ойлгогдоогүй, сонсогдоогүй, үл хайхрагдсан тийм эрэгтэй тийм юмаа гаргаад эхэлж байгаа. Өнөөдөр сексгүй, сексийн бойкотт орцсон, халамжгүй, магтаал сонсдгүй, байнга буруутгагддаг, ярьдгүй, хүүхдтэйгээ уулзаж чаддгүй, үл тоодог тийм эрчүү зөндөө байгаа шүү дээ. Хүүхэд эмэгтэйчүүд өртөж байгаа хүчирхийлэл ямар их байна? Зүй бус байдал хэр зэрэг их байна те? Яг тийм хэмжээний хүчирхийлэл нөгөө талдаа буюу эрчүүдэд байгаа. Өнөөдөр энэ нөхрөө зоддог эмэгтэйчүүд айгүй олон байгаа тий. Нөгөө хүн чинь гадаадаас нэг зүйлийг мэдэрлээ эргээ тэрийгэ гаргаж гадагшлуулах шаардлагатай. Гэтэл эмэгтэй хүнийх бол бүр экстрагаар бүр улам олон давтамжтайгаар ингээл сэтгэл мэдрэмжээ гадагшлуулж авах шаардлагатай. Бас удаан хугацаанд тэр нэг мэдрэмжээ гадагшлуулахгүйгээр хязгаартай хүрлээ эргээд нөгөө хариу үйлдэл маань хурцдмал байдлаар гарч байгааг л хэлбэрийн болов гэж харж. Яаж энийг өөгшүүлэхгүй улам цаашаа явуулахгүй байх уу гэдэг дээр л бодлогын хэмжээний юм хийж ээж өөрчлөхгүй бол яг хөө манай дээр ч гэсэндээ тогоон дотор нь энэ талбайд нь ажиллаж байгаа болохоор бас яана гэ дотор балартмаар тийм тохиолдол ч гэсэн зөндөө олон байна. Эхнэртэйгээ сэтгэлээ уудалж ярих юм байв. Тэрийг би чи ирэхгүй юм чи энд хийж болохгүй гэл өөрийгөө ингээл хазаарлаа. Яагаад эндээ ингээ хамаг юм хураагаад байгаа. Тэр хураасан юм чинь нэг л өдөр тесэрч нэг л өдөр танаас гарамгүй үйлдэл хийлгүүлт юм байлээ. Контролгүй болгод юм байлээ. Хүн зовж байгаа юм чинь ойлгох тохиолдол гарна. Эсвэл үнэхээр шантарвал хүн ойлгох үе гарна. Тэгтэл бид нар болохоор ингээд эрэгтэй хүн ойлгож болохгүй гэсэн нэг тийм юм багаас ингээд ир эмгүү бүтэнд нь суудсан учраас хөөх юм тэр хүн гэдэг зүгээс нь харахгүй тий. Хэрвээ шивэд юм уу баруун Европод тэр ир хүн ойлж ивэл энэ хүн сэтгэлийнхэн тэр юмыг тайлж энэ хүн цаг олго гэ тэр хүнийг чөлөөтэй орхидог. Өөлж тэр чи өөрийнхөө сэтгэлийг уудлах хэрэгцээг хангачиж байгаа байхгүй юу? Нэг юм жоохон хэцүү байдаг. Нийтээрээ уучлалтгүй чаддгүй манай монголчууд. Тэр дундаа нөгөө монгол эмэгтэйчүүд уучлалтгүй чаддгүй. Хоёр өөр байдлаар хугарчаад байгаа байхгүй. Зарим эмэгтэйчүүд нь өөрийнх нь зөвч бай, бурууч бай, өөрийнхөө хийх ёсгүй ажлыг хийгээд, өөрийнхөө үүрэх ёсгүй ачааг үүрээд хүлээх ёсгүй бурууг хүлээгээд зүй бус юмн дээр уучлалтгүйгээд тисээ төвчээд амьдардаг. Нөгөө талд би эмэгтэй хүн юм чинь гээд амар буруу юмаа үргэлжлүүлж хийгээд уучлалтгүй байхгүй. Тэгэхээр тэр чинь харилцааг эвдээд байгаа байхгүй. Угаасаа маргалдж байгаа бол хоёр тал хоёулаа буруутай. Энийний буруу юм байсан учраас би ингэсэн штэ гэж хэлэх биш. Би ингэсэн байна. Намайг уучлаарай. Энэ асуудлыг улам цааш нь гүнзгийрүүлмээрг байгаа учраас өөрийнхөө хийсэн бурууг засчихж байгаа байхгүй. Энэ хүн надаас буцаад уучлахгүй нь гоохгүй юу? Миний хэрэг биш байхгүй юу? Тэг хүлээж авна уу байна уу? Цаад хүний хэрэг тэр бол надад хамаагүй л гэж хэлж штэ тий. Бид нар бол дандаа хариу хүлээж идэг л та. Ер нь бол бидний төлөвшөл тийм штэ. Тийм. Эцэг эхчүүдэдийн хүүхдэд одоо баг одоо хилжээ заадаг юм нь уучлалт гуйвал уучлна. Гэтэл манайхаас өөр газар бол тэр хүн уучлалт гуйгаагүй байсан чи уучлчих гэж заадаг байхгүй. Амьдралд нөгөө хүн хизээч чамаас уучлалт гуйхгүй байх боломж айгүй өндөртэй штэ. Тэгвэл яг чи ингээл хорсоол занаал улам ингээл гашуураал ингээл улам үзий хадалт уураар ингээл цэнгэлэгдээл яваад ах уу. Ярьцсан л гээл нэг ярилцах бол их чухал гэж яригадаад байгаа шүү дээ одоо. Гэхдээ нөгөө сонсох чадвар гэж их чухал юм байгаа юм байна да гэж бас надад бодогдоод байгаа шүү дээ. Тэр чухал уу? Чухал. Эрэгтэйчүүд маань ер нь бас их яриа байдаг. Тий. Тэгэхээр тэр хүнийг бас нэг яриулаад байгаа шалтгаан нөгөө эмэгтэйний маань сонсдог байгаа даа. Тэгэхээр хамгийн сайн харилцагч бол сонсогч. Өөрийнхөө асуудлыг ярина да. Тэнгүүд буруутгах ч юм уу шүүмжилдэг нэгдүгээрт. Үгүй бол хоёрдугаарт асуудлыг сонсонгуудаа өмнөөс нь шийдэх гэж оролддог. Ямар хэрэгцээ үг нь байгаад байгаа вэ гэхээр жоохон тайвшруулах тэр үгийг л сонсохыг хүсэж байгаа болохоос ш асуудлыг хамтдаа шийдэч гэсэндээ үг нь ярьдгүй юм байл. Ямар байна гэдгийг анзаараад
ойлгоод тий зүгээр нэг орхидог ч юм уу яаж дэмжлэг үзүүлж болох вэ ганц аяг цай барайл нэг сайхан үг хэлээл ингээд орхичихууч гэдэг юм уу тэр шийдвэр бол бидний гарт байгаа шүү дээ бас өнөөдөр миний хайраа ядарсан уу би ч гэсэн өнөөдөр ачаалттай байлаа тэр хүний мэдрэмжинд нь тулгуурсан асуултыг тавих нь эргээд нөгөө хүнээ нэг шалтгаан болдог хуваалцж гин гэсэн үг үсттэй тийм ээ тэгэхээр яг энэ сонсох чадвар маань бас нэг юм IQ-тай холбоотой байгаа. IQ-гийн тэр чадвар бас юунаас холбоотой юм гэхээр автагаа харилцаатай шууд холбоотой юм байна. Эрэгтэй эмэгтэй ялгаагүй юу? Тий, ялгаагүй. Оо за. Ялангуяа нэг ухаантай мундаг ингээл IQ өндөртэй эмэгтэйчүүдийн ерөөсөө аав нь маш сайн сонсогч байсан. Аав нь маш одоо өндөр оюун ухаантай байсан учраас тэр зүйлийг нь зөв чиглүүлж чаддаг байсан учраас тухайн хүүхэд тэр зүйлийг нь шууд өвлөж авдаг. Тэгэхээр сонсох чадвар маань эргээд IQ болон эмпати чадвартай буюу бусдыг ойлгох мэдрэх чадвартай адилхан тэнцүү байгаад байна. Би бас ингэж бодоод байдیں۔ Нэг далтад нэг тийм нэрлэхүү юм эр хүн болгонд байдаг. Яг тэгвэл тэр нөгөө байгалийн зүн нь ангууч тэрийг чадахгүй бол нүдний булаа үсттэй ер нь бол тэгэхээр тэр нэг нэрлэхүү тэр нэг зүн юм эр хүнийг бас нэг хөдөлгөөд идэх юм шиг бас санагддаг. Тийм шүү дээ. Үнэхээр ухаалаг залуучууд л өөрөө яагаад ч үзээд барахгүй багнуутай тулахаараа за болио өгшөө гэж байгаа. Хангалттай тэнэг бол өөрөө улаан цай нэг цохиулаад сонирн болох байж иж үзье гэж яриад шүү дээ. Тэр чинь нэг даалгавар байгаа байхгүй. Тий. Гэр бүлийн амьдрал дээр ч гэсэндээ би ерөөсөө эн чи эр хүнийхээ хувьд үүргээ гүйцэтгэх ёстой. Тэг би чадахгүй байна уу, чадахгүй болох гээд байна уу гэдэг тэр нэг бас л нөгөө нэг нэрлэхүү зөнөнд түлхдэг бах гэж бодогддөө шүү дээ. Магтаал сонсохороо мотор настаг тэр байхгүй тий нэрлэхүү. Эхнэр нь магтдаггүй. Өлсөглөн магтаалын өлсөглөнтэй. Эрэгтэй хүний хувьд өөр хүмүүс бол хангалттай гоё ашигладаг байхгүй юу? Нэг бизнесийн хичээлийн багш, нэг австрал багш тэгж ярьж ирсэн. Өөрөө нэг жижигхэн буудалд орсон юм байна л да. Амар гоё үйлчлэгээ үзүүлсэн байгаа. Төлөх ёстой үнэ нь $165 байсан. Тэгсэн чинь $310 төлж гараад ирчихэж байгаа байхгүй юу? Би дахиад тэр буудал руу явна. Яагаад гэвэл зэрэг би гэртээ ч тийм үйлчлэгээ авдаггүй гэдэг байгаа байхгүй юу? Өөрийг нь сонсоод байгаа байхгүй юу? Нөгөө хэрэгцээ байгаад байгаа тий. Тэрийг нөхөөдөө штэ. Тэгэхээр тэр өөрөө бизнесийн одоо нэг зөвлөгөө өгдөг багш хэрнээ яадаг юм бэ? Би ганцаардаад байгаа юм чинь тийм мөнгийг төлөөд тэрийг үйлчлэгээ авъя гэж хэлж байгаа. Тэр хүн нөгөө сэтгэлийнхаа хэрэгцээг хуурж бол чадахгүй байхгүй юу? Сэтгэл хангалуун биш байдаг эмэгтэйчүүдийг цөөхөн юмыг ойлгоод жаргалтай амьдрах боломжтой гэж би дотор боддог. Хизээ ямар үгийг ямар сав баглаа бодолт хийгээд ямар үнээр зарах вэ гэдгийг мэддэг байх хэрэгтэй байхгүй юу? Бэр тогтун бол эр тогтун, эр тогтун бол гэр тогтун, гэр тогтун бол үрс жаргалтай гэдэг үг байна. Санал нэгтэй байна. Санал нэгтэй байна. Тэгэхээр энэ үгэн дотор би бүхэлдээ амьдрал багтчихна гэж хараад байгаа шүү дээ. Нөгөө эмэгтэй хүний гарт зохицуулах үүрэг байдаг, тэр чадвар нь илүү байдаг гэдэг утгаараа энэ тэгж хэлсэн л үг байх. Тийм ээ хүлээн зөвшөөрч. Хуучин бидний яг уламжлалт ахуйн амьдрал бол нүүдэлчин тий эмэгтэй хүн бол одоо галт тулганыхаа ойрхон байдаг тий ерөөдөө нэг бохирд суугаал идээ цагаа тэгэл ойдл үйлгээл энэ ахуй энэ соёл өөрөө энэ хоёр хүүсийн тэнцвэрийг бариад исэн юм шиг байгаа юм л да. Ядаж л бохирд суусан эмэгтэй хүн орж чарлаал нэг ингээд галзуу юм шиг авирлахгүй л байх. Тэр Монгол гэрийн тэр нэг ахуй ер нь бол тийм байсан гэж ярьдаг юм байлээ. Одоо л бидний амьдарж байгаа нөхцөл одоо амьдралд гүйцэтгэх үүрэг бол их өөр болчлоо шүү дээ. Одоо энэ суурьшмал амьдралтай л холбоотой. Хуучин ийм учраас эмэгтэй хүний үүрэг, эрэгтэй хүний үүрэг нь бас нэг арай өөр зохицуулагддаг байсан. Гэтэл өнөөдрийн нийгэмд хүүснийхаа тэр зочмаараа өөрийгөө хариуцлага өөрөхөд ерөөсөө боломжгүй байгаад байгаа байхгүй. За би л одоо хүүхдүүдэд хийжих хэвээр би л хоол ундыг олж ирэх хэвээр. Бүх ажлыг энэ эмэгтэй рүү овоолж хаяал өөрөө гадуурхаа зохицуулаад яваад байвал амьдрал цаашаа хэр болох уу гэж төсөөлөл бодохоор бас айгүй хэцүү байгаад байгаа байхгүй. Яг эмэгтэй хүний нөгөө дааврыг ялгарлцсан тэр үе дээр л нөгөө соёл дээрээ ирэх хүн бат зогсоод байвал тэгэл болохгүй л байхгүй тий. Нөгөө хөдөөний айл гэдэг нэг влог гэдэг гэр бүл байдаг шүү дээ. Тэр гэр бүл дээр түшээтэр очиж ярилцж хахад хүний яг амьдралын хэм маягаас шалтгаалаад эрэгтэй хүн ямар байх ёстой, эмэгтэй ямар байх ёстой гэдэг нь өөр юм байна. Хотод байдаг байхдаа бид хоёр бүгдийг хамт хийдэг байсан. А яг хөдөө очиж амьдраад нөхөр гаднах бүх юмудаа янзлал тий төлөө мөлөө ус зөөх мөх. Ингээд өөртөө нэг анзаарсан чинь
Яг хотод байгаагүй тэр амьдралын хэв маяг эмэгтэй эрэгтэй хүний өөрөөр өөр болоод эхэлсэн. Тэгэхээр бид нар яг хаана амьдарч байгаагаас шалтгаалаад эрэгтэй эмэгтэй хүн хэн байх вэ гэдэг нь шууд тодорхойлогдчихдаг юм байна гэж ярьжсэн байхгүй юу? Доторх зүйлсийг би угаасаа хийх нь надад үлдчихэж байгаа юм чинь. Тэгэхээр ингээд тэрэн дээр маргаад чи одоо хувц угаа ч юм уу тийх ямар ч үнэлтгүй болчихж байгаа байхгүй юу? Өөрийгөө мэдэхгүй, хажуудаа мэдэхгүй, мэдлэггүй, ойлголтгүй байтал зөрчлийг хурцтуулаад байдаг юм бол гэж ойлгоод байгаа шүү дээ. Энэ зүйлийг ямар хүмүүс илүү их даван туулаад байна гэхээр хайрлаж чадж байгаа, хайрлагдаж чадж байгаа хүмүүс цаашаага нийгмийн харилцаанд ороход бол бага стрессийг авна. Тэгэхээр нөгөө хайр гэдэг зүйл бол хүн төрөлхтний хувьд бол хамгийн том эмчилгээ. Гэхдээ хамгийн үндсэн дүрм та өөрийгөө ажиглаад өөрийнхөө онцлогийг, өөрийнхөө дотоод мөн чанарыг маш сайн ойлгочих юм бол бусад хүмүүс маш ойлгомжтой санагдаж эхэлдэг. Тэгэхээр нөгөө эсрэг хүснээ ойлгох ойлголт маань өөрийгөө ойлгох ойлголтоос эхлээд байгаа. Би хин. За би эрэгтэй. За тэгвэл ямар эрэгтэй вэ? Яг одоогийн байгаа нь амар бэртгчин, өлсөж чаддгүй, залах уу, жоохон хөвгөлтэй, жоохон цайлганч гэдэг юм уу. Тэрийг хүлэн зөвшөөрч. Тэнгууд намайг залах уугангууд чи манаа залах уу гэлээ гэл ингээл үзээл те. Тэрэн дээр айгүй шудраг хариулчих юм бол уучдахгууд хүртэл айгүй амархан. За жишээлбэл би жоохон залах уурцсан юм аа. Уучлаарай. Тэр хүний онцлогийг мэдэх ойлгох шаардлагатай. Эргээд та бас өөрийнхөө онцлогийг хэрвээ ойлгочих юм бол тэрийг яаж ямар үед нь тэнцвүүлэх үү гэдэг учир жандсан буюу тухайн момент тэр тухайн агшингийн тэр өөрийнхөө мэдрэмжээ маш сайн ойлгох хэрэгтэй. Би яг ямар үед ууралдیں۔ Юу миний сэтгэлийг байнга зоогоод идэв. Нөхөр маань яг надад яаж хандахад надад таагүй санагддгийг гэдгийг маш нарийн байдлаар ойлгож мэдчих хэрэгтэй. Надад одоо байгалийн одоо бүсгүй хүн, эрэгтэй хүн гэдэг онцлогоос гадна би өөрөө төрөлхөөс гений ямар өгөгдөлтэй хүн юм. Би энэ хүмүүжил төлөвчлөөс юу олж авсан гэд гол утга нь би хүлээн зөвшөөрөхөд орж байгаа хэл гэж бодоод байна л да. Яг үнэ. Одоо ингээд бидний яг одоо нэг зөвлөгөөний нэг хэсэгт тэр хүнийг өөрийнх нь сул тал болон даваа талыг нэрлүүлдэг байхгүй. Тэгэнгүүт хүмүүс нэг бол сул тал амар их нэрлэдэг. Эсвэл бол даваа талаа маш их нэрлэдэг. Даваа тал болон сул талаа дандаа тэнцвүүлж бодож явах хэрэгтэй. Нээлттэй хүн тийм үү? Би бол энэ миний даваа тал гэж хэрвээ бодож байгаа бол эргээд энэ нээлттэйгийн сөрөг тал нь юу байж болох вэ гэдгийг давхар бодож явах хэрэгтэй. Хүн ингээд дотроо өөрийгөө бол эргээр мэдэрч явах хэвээр, эргээд гаднаас ч эргээр мэдэрч явах хэвээр. Энэ бол тэнцүү байх хэвээр. Гэтэл өөрийгөө дотроосоо эргээрээ мэдрээд хахад таны хажууд байгаа хүмүүс таныг сөргөөр мэдрээд байвал энэ эерэг байдал чинь таныг илүү их би гэдэг өвчлөөр өвчлүүлсэн байна. Дандаа би гэдэг хүн нөгөө эргэн тойрныхоо хүмүүсийн үгийг тоохоо болчдөг, эргээд харилцааны зөрчил бий болдог. Гэтэл нөгөө эргэн тойрныхоо хүмүүсийн зүйлийг маш ихээр өөртөө тусгаж авдаг мөртлөө өөрийгөө дотроосоо сөргөөр мэдрээд идэг. Дандаа өөрөөсөө сөрөг талыг хараад байвал тэр зүйлд эерэг зүйл байгааг мэдэхгүй л болох юм бол та өөрийгөө боддоор уналчихдаггүй байна л гэсэн. Өөрийгөө ойлгох ойлголт маань ерөөсөө 3 юм байна. Чи хин? Чи юу хүсэж байгаа? Тэрний хатлаа юу хийж чадах юм? Ямар үн төлж чадах юм? Хөлс урсгаж чадах юм уу? Хөглөөрт босгож чадах юм уу? Чи үнэхээр энэ хүүхэнтэй амьдрмаар байгаа бол бүх цаг үед уучлалтгүй чадах юм уу? Тэсэ төвчиж чадах юм уу энэ аашийн? Ингээ зураад өгсөн жонхууг нь идэж чадах юм уу? Би юу хүсдэггүй, би ямар эмэгтэй хүн сонирхдаггүй, би ямар хоолн дуртай. Үгүй энэ бүгдийг би тодорхой болгоцсон цагт дэлгөөнөөтэй амьдрахад илүү easy болох байхгүй. Өөрийгөө олоогүй нөхөр чинь тэр хүнээсээ янз янзын юм хүсээд идэг. Өөрийгөө олцсон хүн чинь өрөөлийг хүртэл олж харахтаа хүртэл нөгөө харилцаан дээр нөгөө буцаад нөгөө муудалцах ч юм уу үл ойлголцох юм чинь ингээ богиносоо явчих واخ. Энийг ойлгочвол тэгвэл би ямар болмоор байгаа гэдэг нэг юм гарч ир штэ. Жохон тархалах ч юм уу, жоох ингээ мариалг болчоор тэр хувцсандаа зориулж бид нар турдаг үсттэй. Тэр хувцаал өмсмөр санагдаа, цаашдаа хамт баймаар санагдвал бид нар өөрийгөө өөрчилдөг үсттэй. 11 жил зөвлөгөө өгөөд филантропийн чиглэлд 20 жил ажиллаад хүн өөрчлөгддөг юм байна, бас хүн өөрчлөгддөг юм байна. Ямар ч асуудал шийдэгддэг юм байна. Бас ямар ч жижиг асуудал шийдэгддэг юм байна гэдэг л философи болсон. Дэлгөөнийг өөрчснөөр битүүрийн амьдрал цаашаа ингээд гоё явах нь уу гэдэг дээр анализ хийх хэрэгтэй юм шиг байна. Чи тэрийг өөрчил, эн чинь таалагдахгүй ингэж тулгах юм бол нөгөө л нэг өгөөсгөх гэдэг юм чинь гарч ирж байгаа. Тэгэхээр эхлээд хамгийн их өөрчлөлт хаана байгаа дэлгөөнийг өөрчлөх биш. Өөрийгөө энэ хүн зориулж өөрчлөх нь хамгийн чухал байгаа. Тэрний дараа танд нөгөө хүн чинь зориулж өөрийгөө өөрчил. Ер нь амьдралын үндсэн философи нь байгалийн өөрийн философи нь байнга өөрчлөгдөж идэг. Дасан цогцож байгаа амьтан нь амьд үлдэж байгаа. Өнөөдөр Тэрекс амьд үлдээгүй штэ. Жом амьд үлдсэн тий. Яагаад дасан цогцсон учраас. Хамт амьдрахад хэцүү, бие бинийгээ ойлгоход, хайрлахад, ярилцахад хэцүү байна гэдэг чинь салах шалтгаан биш. Одоо байгаа энэ нэг сул дорой байдлаас өөрчлөгдөх хамтдаа гарах дэш юу. Дэвших тийм боломж байгаа байхгүй. Зүгээр
шийдэлдээ чи хангалттай эрүүл хандлага гаргаж чадчихэв үү? Асуудлаа шийдэхин тулд чи эрг байж чадчихэв үү? Бүтээлч арга замуудыг эрэлхийлж чадчихэв үү? Чадахгүй бол мэрэгжлийн хүн дээр оч. Өдөр тутамд өөр асуудал тантай нүүр тулж байгаа. Өдөр тутамд зүйлүүд өөрчлөгдөж байгаа байхгүй. Өөрийнхөө нөгөө сэтгэл хөдлөлийн нюанс буюу сэтгцийн нөгөө хөөрөл саатлыг ямархуу байдалтай байна гэдгээл нөгөө ойлгоо тань мэдчихвэл дараагийн удаа би ингэхгүй байх хэрэгтэй байна. Эсвэл дараагийн удаа би өөрийнхөө үзэл бодлоо илэрхийлэх хэрэгтэй байна гэд өөрийгөө тань мэдчихэж байгаа юм процесс. Хүйсийн ялгаа байна. Насны ялгаа байна. Санхүүгийн ялгаа байна. Үжил бодлын ялгаа байна. Төрсөн өссөн орчны ялгаа байна. Сексийн ялгаа байна. Хэрвээ та заяаныхаа айныг сонгох гэж байгаа бол эхлээд өөрийгөө маш сайн олоод маш сайн өөрийгөө тодорхойлцсон цагт энэ хүнтэй л би амьдрна гэсэн хүнтэй ингээд дүүцүүлж харж байгаа сонголтоо хийгээрээ. Өөрийгөө ч ойлгоогүй хамт явж байгаа хүмүүс ч удахгүй ойлгомжгүй. Ингээд хоёр ойлгомжгүй маань хамтдаа явах гэхээр бие биенийхээ онцлогыг ч мэдгүй өөрийгөө ч ойлгохгүй хүмүүс ч хоорондоо ингээд хэцүү болоод байна. Сургуулиуд нэнийг огт боддгоо боловсролын системний энэ дээр огт анхаардгүй. Чамд огт бичиг үсэг заагаагүй байжгаад 4-р ангийн хүүхдүүдийн дунд оруулчих. Билл Гейтсийн дайны бизнесмен байх байсан ч, Моцартын дайны хөгжмийн зохиолч байх байсан ч, Бетховен байсан ч чи өөрийгөө новш гэж санана шүү дээ. Өөртөө амар ихтгэлгүй болно, амар хямран, уур гарна, ганцаардал гарна, тэрслэл гарна. Хичээлдээ дургу болно, хямран, нэг буруу юм хэлцдэг ч юм уу, сандарч мэгдсэндээ хачин юм ярьдаг ч байдаг юм уу те. Сайхан муухай бүх мэдрэмж, сайн муу бүх юм өнгөрдөг гэдгийг ойлгохгүй амар хэцүү болно шүү дээ хүүхд. Өөрийгөө ч нариндээ мэдгүй учраас асуудлууд гардаг гэдэг байгаа шүү дээ. Чиний зүгээс одоо юу мэдэхгүй байгаад ямар асуудал тулгарч ирсэн дөлгөөнөөгөөс гарч байгаа одоо реакцууд ч юм уу юу хэцүү санагддаг байсан бэ? Бид тэр чи хоёр өөр орчинд тий 20 гаруй жил амьдарсан. Тэрийг би тооцоолох ёстой байна гэдгийг мэдэхгүй байсны улмаас би өөрийнхөө өссөн орчныг дөлгөөнөөгөөс нэгтгэдэг байсан. Тэр харилцааг нэгтгэдэг байсан. Дөлгөөнөө маань эргээгээд бас надаас яг л өөрийнхөө нөгөө нэг өссөн орчныхоо юг нэхэд энэчнээс бид тээр айгүй их муудалцдаг байсан юм байлээ. За тэгээд сэтгэл зүйн зөвлөгөө аваад дөлгөөнөө маань ийм орчинд ингэж ихс нартайгаа өссөн. Айлын баг, би айлын том. Тэгвэл энэ маань одоо яах вэ? Цаашаа бид тээр яаж эвсэлдэж амьдрж болох вэ гэх. Ингээ бодоод ирэнгүүт эргээд энэ хүний гаргаж байгаа тэр үйлдэл болгон, харьцаа болгон, одоо юмд ингээ сөрөг хандаад байгаа хандлага болгон дээр нь ийм учраас ингэж байгаа ш. Тэгэл ойлгуулад өнгөт тэр дороо өөрчлөлтүүд гарч ирээдсэн баг. Юусе энэ хүнээ ойлгочих, энэ хүн маань эргээгээд намайг ойлгочиход хангалттай юм байна. Үнэхээр бодит байдал дээр чи надаас даваад байвал яаж намайг хүнддэх юм? Өөрөөсөө дор байгаа тий нэг мөчүүхэн бодолтой ч гэдэг юм. Тийм хүнийг хүнддэх нь хэцүү шттэ. Хэцүү. Тэгтээ сонголт шттэ. Одоо тэгээ яах юм бэ? Өөрөө сонгочоод үл ошоогоол голоол өөрөө тэрэндээ стресстэй дэн гэдэг бол би тэр хүний асуудал гэж ойлгож байна шттэ. Тийм. Тэгтээ явж нөгөө л асуултан дээр буцаад очиж байгаа. Чи хин? Чи юу хүсэж байгаа? Тэрний хадлаа юу хийж чадах юм? Тэрэн дээр өөрөө ойлгох хэрэгтэй өөрийгөө. Салмааргүй байна л гэж байгаа бол дугайл тэгэл амьдэр. Төлөөсөө төлөөл амьдэр. Тийм амьдэр. Агуу би аз жаргалтай баймаар байна гэж байгаа бол одоо тэрний хадлаа ямар нэг юм хий. Үе олон опшнууд байж болно. Тэдний эцсийнх нь салах. Дурлахаараа хүн яад юм. Хачин их юм орно. Нөгөө хүнийг эрүүлэр бодож чадхаа тий үнэлэхэ болно. Ямар ч эрсдэл тооцоолохоо бол амар техник болно тий. Тийм мэдрэмжин дээр үнэндээ. Чи амьдралаа тогтоолдоо. Дурлал гэдэг байгаагийн чинь 18 онд байна уу да. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага өвчнгээ тогтооцсон шүү дээ бүртгэж шүү дээ. Нөгөө их гэгээлэг зүйлс чинь бүр байхгүй болгосон. Дурлал бол мэдээж байх хэрэгтэй. Дурлалынхаа халуунаар айгүй олон нөгөө өөсөв инээтрэ юмнуудаа эсвэл зөрчилдөө маргаануудаа давах хэрэгтэй. Насны туршид хаяа сэргээгээд айгүй гоё болгож байлгаж болно. Intelligent is new sexy гэдэг үг гарсан байсан шүү дээ тий. Жишээл ухаалаг байдал бол шин дур булаан байдал юм а гэж. Нэг жижигхэн тавжаа биетэй турангаа эцэн их юм өртлөө амар ухаалаг тийм эрэгтэй хүнд бас татагддаг шүү дээ. Маадалтай шүү дээ тэр чи одоо. Ухаалаг байхгүй юу? Тий. Тархиараа өрсөлдөх боломж илүү их байна тий. Эр хүн, им хүн хоёр биенийгээ зөв ойлгож тэнцвэртэй харилцаатай амьдрна гэдэг яг юу юм бэ? Тэрийг бас хэлж өгөөч. Буруу юм хийсэн бол зүгээр уучлаарай. Ойлгохгүй байл би ойлгосонгүй. Чадахгүй бол чадахгүй, мэдэхгүй бол мэдэхгүй байгаагаа хэлэх. Тэрийг илэрхийлж сурах. Зүгээр эргүүл байх. Бид нар хүүхдтэй анханаас нь баг зүүдэг. Миний өөрийн баримталдаг сэтгэл судлалын онол маань өөрөө психоанализ гэдэг. Хүний яг сэтгцийн үйл ажиллагааг удирдах байгаа тэр зүйл нь даалт ухамсартай холбоотой.
Тэр даалт ухамсар нь юу юм бэ гэхээр ерөөсөө л анх төрснөөсөө ахуулаад орчин тойрноосоо болон эргэн тойрноосоо яг юуг мэдэрчээсэн хажууд нээж авна асуудлыг хэрхэн шийдэжсэн энэ бүх зүйлээс шалтгаалаад тухайн хүн маань яг өөрийнхөө бие хүний дүрийг олчж байгаа байхгүй. Ээж нь ямар хүн байсан, аав нь ямар хүн байсан л гэсэн л ойлголт үзтээ тий. Яг үнэ. Ээж аав нь гэр бүлд нь эрэгтэй хүн ирээдүйд ямар нөхөр байх вэ гэдгийг зааж өгч байна. Зүгээр л ингээл найзуудтайгаа нийлээл хүүхдийн хажууд л ингээл архитаал согтуурал ирээдүйн бэрийгээ одоо гар хөрвүүлэх хэмжээнд хүүхдээ өсгөж байна. Арх удаг, харилцааны асуудалтай ийм орчинд өссөн хүүхэд тэрийг амьдрал ийм л гэж бодоод өсчдөг гэдэг байгаа тий. Тэгэхээр нөө бага насндаа тийм гэр бүлд өссөн хүүхдүүд хоёр тишээгээл өөр зарчмаар байдаг. Нэг нь бол хизээш би ийм гэр бүлтэй болохгүй. Тэгэхээр та ямар сэтгэл зүрхний шарахтай бай, таны амьдрал юу ч болсон ч вэ, та өөрийнхөө бие хүний дүрээ өөрөө сонгох ёстой. Өнөөдрхөн би нэг подкаст сонсч байлаа. Америкийн маш мундаг том сэтгэл судлаач юу гэж хэлсэн бэ гэхээр багтаа ч юм уу урд нь авсан тэр сэтгэлийн зовлон эргээд тэр хүнийг хөглөдөг байгаад байгаа байхгүй. Энэ зүйлийг одоо нөгөө өөрчлөхийн тулд амьдарч исэн гэдэг юм уу, нуухын тулд амьдарч исэн гэдэг юм уу, цаашаа ухамсартайгаар тэр дутуугийн мэдрэмжээ чиглүүлж явангууд улам их амжилтанд хүрдэг юм байна гэж байгаа. Тэр зүйлээ дахиж нөгөө алдахгүй тул мэдрэхгүй тул тэр хүн чи хичээж амьдарч байгаа байхгүй юу? Нөгөөх нь бол ийм зүйл угаасаа байсан, хөвсөн тэр дадал зуршил. Тэр бүх зүйлээ хүн хадгалсан хэвээрэл байдаг. Тэр хүчрхийлэл байсан хүн эргээд хүчрхийллийг өөрөө үлддэг. Эсвэл тийм хүчрхийлэлд өөрөө байхыг хүлээн зөвшөөрдөг ухамсаргүйгээр. Эрэгтэй хүн сул дараа байгаа байхгүй. Эрэгтэй хүн боловсралгүй, хүмүүжүүлэгдээгүй. Нөгөө эмэгтэйчүүд хүүхдүүдээ өвтгöd байгаа. Хүүгээ бид нар яаж магтдаг вэ? Зүгээр мундаг гэж магтдаг байхгүй. Цэцэрлэгийнхаа хүүхдийг гэсэн тий. Хөөхөө зодож болохгүй шүү. Гэхдээ цаана овооштэй. Одоо жишээлбэл эцэг эхчүүд хүүхдээ хайртай учраас сахилгажуулж байгаа бол би тэрийг хүчрхийлэл гэж үзэхгүй. Сахилгын арга хэмжээ бол байх ёстой гэж үздэг. Хүүгүүдийг одоо эр хүн гэдэг ойлголтын дотор багтааж өсгөхийн тулд бас яах ёстой юм хийг. Тэгэхээр миний хүү сайн байна. Аягаа ураачлаа. 3 настай аягаа ураадаг хүү гарч ирнэ. 7-тойдоо хоол хийчлээ. Миний хүү хоол хийлээ гэж магт. Тэмцээлэн, сураалан, өсөөлөн, хөгжөөлөн. Тэгээд ер нь бол би эрэгтэй хүний тэр анчин сэтгэлгээг магтаалаар урамшуулад би энийг амжуулчих. Би энийг бүтээчих. Би амьдралаа босгочих. Зогсолтгүй өсдөг, хөгждөг, амьдралын төлөө тэмцдэг тийм модердөгчд болгож болно гэж би бүрнээ итгэдэг. Одоо 20 жилийн өмнө эцэг эхчүүд биднэрт байна гэдэг имийг мэддэггүй байсан тэр хүүхдтэй л буруу өгөөд идэг байсан байхгүй. Би тэрийг юунаас мэдсэн гэхээр шивэдэж яг тэгжсэн байхгүй. Би ингээл одоо те юм хийж чадахгүй ингээд исэн чинь чиний буруу биш ээ. Чи битээ сандар, чи битээ стресс. Энэ чиний буруу биш, чи хийж сураагүй юм чинь. Чиний эцэг эхий чинь буруу. Яагадгүй чам зааж өгөөгүй гэж байгаа байхгүй. Эрэгтэй хүүхдийг ер нь яаж хүмүүжүүлэх ёстой гэж үзэж байна. За танаачста. Бид хоёрын одоо том асуудал тий. Хүүхдийг маш оролцоотой байх хэрэгтэй юм лээ. Гэр бүлийн санхүүгийн зардал ямар байдгийг, манай гэр бүлд болж байгаа асуудал нь юу юм, тэрийг яаж шийдсэн, бүх юмыг хүүхд оролцоотой байх хэрэгтэй байна гэдгийг одоо маш сайн ойлгоод байгаа. Тэгжиж хүүхд өөрөө амьдралд маш хариуцлагатай болд юм байна. Эргүүлээд өөрөө амьдралаа авч явахдаа тодорхой хэмжээний гэр бүлээс авсан туршлагатай байх юм байна. Жишээлбэл одоо аав ээж нь багтан чи айл гэрийн ноён нуруу байх хэвээр, чи бол гэр бүлээ тижээж авч явах хэвээр хүн, чи бол юм гэдэг ийм ойлголтыг өгөөд өсгсөн бол тэр залуу яг эргүүлээд амьдрал дээр яг л тэр ойлголтоор амьдрын штэ. Яг тэр мэдрэмжийг өгөх эмэгтэй хүнийг хайна. Одоо энэ шийдвэр гаргах чадвар гэдэг маань шууд зоригийн одоо хүчтэй, зоригийн процесстэй холбоотой байгаа. Зоригтой хүүхдийг багаас нүсгэх гэвэл таны хүүхд чинь болохгүй байгаа юм шиг харагдаж байгаа ч гэсэн өөрөө сонголт хийж өөрөө шийдвэр гаргахад нь тусалж дэмжнүү гэхээс биш өмнөөс нь шийдвэр гаргахыг хийгээд левелд ингээ хүний нөмөр нүүлэг хайгаад байдаг өөрөө шийдэж чадахгүй гот зайлсхийж цухтлаа. Тэгэхээр нөгөө л нэг аав нь зөвлөж исэн, аав нь тэ шийдвэр гаргахад нь тусалж исэн, дэмжиж исэн эмэгтэйчүүд эрэгтэйчүүд маань илүү зоригтой. Тэгэхээр өөртөө итгэлгүй байгаагийн шалтгаан бол бага насны тэр аавтайгаа харилцаатай шууд холбоотой. Яагаад гэхээр ээж бол тодорхой угаасаа л биенээсээ төрүүллээ, энэгшүүллээ, хөхүүллээ, тэвэрлээ, яаж хайрлах халамжлахыг сургаллаа. Ингээ мэдэрчлээ. Гэтэл хоёр дахь харилцагч маань хэн гарч ирдэг вэ гэхээр аав байхгүй. Тэгэхээр аав бол хамгийн анхны нийгмийн анхдагч харилцаа болж эхэлдэг. Тэнгүүд аав маань эргээд нөмөртэй, хамгаалалтай, одоо аюулгүй мэдрэмжийг төрүүлдэг. Ингээд эхлэхээр намайг энэ хүн чинь хамгаалт юм байна, хайрлт юм байна. Ингээ бодоод ахаар цааштай хүмүүстэй харилцахтаа өөртөө итгэлтэй болчихдог. Эмэгтэй хүүхэд учраас чи ийм гэдэг нөгөө далд ухамсарт нь юмыг суулгах. Эрэгтэй хүүхэд учраас ийм байх ёстой ч гэдэг юм уу нэг далд ухамсарт нь мэдээлэл өгөөж тэрийг ингээд суулгах. Тийм одоо сөрөг зүйлүүд юу байдаггүй.
Эрэгтэй хүүхэд бол машинаар тоглох хэвээр, буугаар тоглох хэвээр. Эмэгтэй хүүхдүүд бол бармены хувцаар тоглох. Гэтэл эмэгтэй хүүхдүүд машинаар тоглодог те. Тэнгүүд энэ одоо бас биш ээ гэдэг. Тэр тоглоомоор дамжуулаад тэр хүн яг ямар арга барилыг суралцж чинь гэдэг маань бас өөр асуудал байдаг. Хамгийн наазах нь жишээлбэл ингээ Монголд маань жоох хүүхд ингээл гүйж байгаа л бүтрээд унчингууд ээж нь миний хүү ир хүн уйлдгүй юм бас миний хүү гэдэг юм ингээ бүр багаас ингээ зааж өгөөд кодлаад ингээ бүр ингээ хүүхдийн тэгтэл ингээ нийгмийн тэр чигтээ ойлголт нь эрэгтэй хүн тийм байх ёстой гэж ботцсон бол тэр нь ингээ хой хүмүүс нөлөөлөд идэг. Тэр хүний өөрийнх нь төрлөх шин чанараар сэтгэл зүйн онцлог нь эмзэг, emotional байж болно, тийм үү, сэтгэл хөдлөлтөй байж болно. Гэтэл тэрийг хүчээр дарсаар байгаад эргээд өөр өөртөө сэтгэл ханамжгүй маш хаалттай. Нийгмийн хувьд харилцааны хувьд нээлттэй биш гэдэг ч юм уу. Ингээд сэтгэл зүйн асуудалтай болцсон байдаг. Монголчуудын эмэгтэй хүүхэдтэй магтж байгаа магтаал нь би бол алдаа гэж хэлжмээр байгаа байхгүй. Ямар нэгэн гавья байгуулж, ямар нэгэн байдлаар чи хичээл зүтгэл гаргаж ээж чи хүлээж авагдаж байгаа байхгүй. Хоол хийж сайн. Онц сурдаг учраас сайн. Ой дуулсан учраас воо. Гэрээ цэвэрлсэн учраас ёстой юу. Царайлаг хөөхөн нүдтэй шүү. Гоё. Том хөхтэй байж ээж гоё. Өндөр бол сайхан. Царайлаг бол хайрлагдмаар. Таалалд нийцэж штэ. Охиноо насан туршдаа өөртөө сэтгэл хангалуун байлгахын тулд зүгээр л байгаагийнхын төлөө магтах. Дараагийн ээлжинд бол би бол засч болох юмн дээр ч юм уу тэгээд энэ чигээрээ байжээ гэж бас ялдгүй штэ. Миний охин чи энийгээ засах ёстой гэж сануулдаг. Тийм байгаа. 5-6 настайгаа хүүхдүүдийг бяцхан мэс гэж тэмцээнд оруулж ийн л да. Хүүхэд гэдэг чинь байгаагаараа ээж авда хамгийн хөрхөө үзэсгэлэнтэй. Гэтэл нөгөө хүүхдүүдийн чинь дээрээс нь баахан будаа ичиж байна. Миний охин чи бол яг ингээ нүрээ ингээ бодуулаад энийг өмсөөн юм бол гоё. Үгүй болвол чи муухай гэсэн ойлголтыг өгчөж байгаа. За том болоод ингэхгүй бол болохгүй юм байна. Ингээл энэ мэтчлэн багаас ингээд хүүхдүүдийг бүр тархинд нь ингээд чихээд байгаа байхгүй юу. Ингээ хүүхдүүд томорсоор агаад хөхөө ил гаргаж зураг тавих ч юм уу эсвэл шалтан нүцгэн зураг тавих. Ингүүл гоё харагддаг юм байна гэсэн ойлголтыг энэ амьдралтай гоё юм байна гэдэг ойлголт. Тийм. Чи бол өөр байгаагаар үн цэнтэй гэдгийг ойлгуулсан бол эргүүлээд хүнээс үн цэнийг харахтаа өөрөөр хардаг болсон тэр хүүхд чинь хин хинбэ гэдгийг ялгаж чаддаг болсон. Эрүүл сэтгэл. Миний охин баг зэргийн монхор байхгүй юу. Би 100% хүлээн зөвшөөрөөд энэ бол миний үзэж байгаа гоо үзэсгэлэн гэж хамар дээр нь үнсдэг байхгүй юу. Өөрийгөө битгий голог. Тэр ч битгий хэл яг тэр хамрыг нь л над шиг харж чадах тийм хүнтэй л сууг. Магтаал ерөөсөө сонсож байгаагүй эмэгтэй хүүхэд өөрийг нь магтсан анхны эрэгтэй хүүхдэд аз таарвал чин үннээр магтсан азгүй болвол зүгээр л магтаалыг өгөөш болгож ашигладаг тийм донжуунд амар гоё үг хэлээл ямар гоё нүдтэй нөгөө хүн ухаалдаад босод ирсэж ирмсэн. Охиддоо та ямар үлгэр дуурайллыг бий болгоно өөрөө амьдралдаа сонголт шийдвэрийг гаргаж чадж гин үү? Эмэгтэй хүн ямар байх ёстойг өөрийнхөө биеэрээ үлгэрлэж чадж гин үү? Нөхөртөөгөө яаж харилцах ёстойг эхнэр хүний үүргийг багаас нь зөвлөж ойлгуулж чадж гин үү гэдэг зүйлүүдийг ээж нар л хийх ёстой байгаад байна. Ямар одоо бэрхтэй баймаар байна, ямар хөргөнтэй баймаар байна. Яг тэрнийхээ дайныг хүмүүжүүлж нийгэмд гаргаж ирэх хэрэгтэй. Одоо тийм том үүрэгрэл бид нэр хүн болгонд байгаа. Хүүхдээ ажил дуртай болго, хямралыг даван туулдаг болго, ярилцдаг болго, өөрийгөө байгаа чигээр нь хүлээн зөвшөөрдөг болго, хүмүүсийг уучилдаг болго. Хүчирхийлэл гэдэг ойлголт бид нар баг ингээд дасал болчлоо шүү дээ. Энэ нэр томьёотой. Тэгэл нэг адгуус малнаас доор үлдүүд ингээд гараад л байна л да. Тэр энэний шалтгааныг юу гэж хэлэх вэ? Судлаач миний ажиллаж байгаагаар бол 90-ад оноос хойш бол тэр нэг мэдээлэл маань ямар шүүлтгүүгээр гараад эхлэнгүүд хүмүүсийн ухамсаргууд бол энэ зүйл байх ёстой гэдэг ч юм уу тэрийг нөдөөгөөл хөгжүүлэл явж идэг. Эргээ тэрийгэ хизээ нэгэн цагт биелүүлэхэд бэлэн болчихно гэсэн. Хамаа замбраагүй энэ их шүүлтгүүргүй мэдээлэл донд эргээ бидний зан үйлийн эвдэгдээд байна. Сэтгүүл зүй хар масаар нь татахын тулд тийм хар мэдээллээр татах хэсгээ бол шийдэх ёстой. Хүмүүс маань бас боловсрох шаардлагатай байгаад байгаа. Тэгээд олон нийтийн сүлжээнд явж байгаа зүйлсийг харахаар эмэгтэй хүн бол ерөөсөө ойлгомжгүй хамтад эднийг ойлгоход л одоо хамаг амьдралаа зориулна. Нэг иймэрхүү суртал их яваад байгаа. За мэдээж ирчүүд ойлгох ёстой. Тэр бол маш чухал. Тэгэхдээ үнэхээр мэрэгжлийн батлагдсан судалгаа юу, үгүй юу гэдгийг бид нар бас ялгаж салгаж битгүү байгаа л да. Бид нар дөнгөж нэг хотын соёл нийгэмд суралцж байгаа болохоор тийм ээ л гэж ойлгоод байгаа. Гэхдээ бид нар анханаас нь бүх зүйлийг тодорхой байдлаар хүүхдтэй хүмүүжлэлээр нь олгочих юм бол эмэгтэй хүмүүс бас тийм ч ойлгомжгүй хүмүүс бишээ. Би нэг ажлын хаягтайгаар хэд хэдэн эмэгтэйчүүдийн ч юм уу эрэгтэйчүүдийн аавуудын групп байдаг байхгүй.
мэрэгжлийнхаа талаас ингээ хараад үзэхлээр ирчүүд ингэдэг гэдэг илгэн эмэгтэйчүүд тэгдэг илгэн айгүй тийм туулширсан бодолтой бид нар ямар хэмжээнд авах вэ гэдгийг бас бодож шийдэх хэрэгтэй юм шиг байна. Магадгүй бидний соёлын онцлог, өв заншил гэдэг юм уу тэр маань маш гоё мессежээр ингээ хадгалагдсан байдаг боловч ингээ нэг хэсэг одоо алдагдсан байгаа нь эргээд улам ойлгомжгүй байдлыг үүсгээд байгаа. Эмэгтэй хүний тэр нөгөө эрхэмсэг чанар, нөгөө уламжил талаасаа хатан ухаанч гэдэг юм уу те. Тийм юм орж ирээгүй мөртлөө намайг зүгээр ойлгох хэрэгтэй. Зүгээр л гараад ирэнгүүт алгах хэрэгтэй ч гэдэг юм уу. Либерал үзэл өөрөө аюултай үзэл. Мэдээж либерал үзлийг хүндэтгдэг хичээл сургалтууд дээрээ заадаг, зөвлөгөөн дээр ч мөрдлөг болгодог юмнууд байгаа. Гэхдээ алийг нь аваад алийг нь хаях вэ гэдэг чинь өөрөө сонголтын асуудал байгаа байхгүй юу? Хамгийн чухал юм. Сонгож, анализ хийж, зөв дүгнэлтийг гаргаж сурах хэрэгтэй. Яг юун дээрээ би яг байглаасаа өгцөө өгдлөөр байх хэрэгтэй. Юун дээрээ би яг өөрийгөө цэвэрлж, өөрийгөө чөлөөлж байх хэрэгтэй гэдэг дээр анализ хийгээрэй л гэж хэлэх гээд. За сэтгэл зүйч хүн бол одоо бүх зүйлийг мэдж байгаа гэж бид нар одоо харж байгаа шүү дээ. Тэгэнгүүт нөгөө эмэгтэй хүний асуудал эсрэг хүнсэнтэй их онцлогийг ойлгох, тэрэндээ зохицох гэдэг асуудал ялгаа байхгүй л гарна үстэй юм чи. Ялгаа байхгүй эмэгтэй хүн юм чи. Эмэдлэгээ хэрэгжүүлэн амьдрал дээр мэдээж хэрэгжүүлэн арай боддоор харах гэж хичээнэ. Гэхдээ би өөрөө сэтгэл зүйд бас хямрантгай. Тэр онцлогоо би өөрөө мэддэг учраас зохицуулах гэж хичээдэг. Тэрнээс сэтгэл зүйч хэрэг хямардгүй биш. Тэгэд бас заримдаа их сул дорой. Гэтэл тэр нөхрийн тэр нэг хайр халамж, намайг ойлгож байгаа байдал, эргээд дэмжлэг, амьдралын тэр гаргаж байгаа шийдвэр дээр үнэхээр зөрөгтэй ирэх үнэтэй суусан юм байна гэдгээ одоо л ойлгож байна. Би хүмүүсийн амьдралаас сурдаг. Ойлгодог ийм сайхныг нь олж мэддэг. Алдааг нь олж мэдээ надад бас нэр юм байгаа. Би ингэж болохгүй юм шүү ч гэдэг юм уу те. Энэ чинь гожиграхаараа ийм болд юм байна шүү. Бага. Гэтэл ажилласаа хөндөрөөд би бас амарч явах хэрэгтэй байтал би тэгж чадахгүй депресд ороод бүр ингэ хэцүү байдалд орж исэн тохиолдол надад байгаа байхгүй. Судалгаанаас харж байхад одоо манай өнөөдрийн Монголын нийгэмд 30-45 насны хүмүүсийн хувьд одоо сэтгцийн тулгамдсан асуудалтай хүмүүс нь 90% эзлээд байна. Бараг 98 шүү. Манай сэтгцийн эмчнэр ч гэсэн тэрийг мэдж байгаа. Ерөөсөө хүн болгоны хувьд бол нормал сэтгэл зүй байхгүй. Тэр нь ил байдгүй, хаяа илэрдэггүй, хэр зэрэг нууж чаддаг ба гэдэг азны тухай асуудал бараг байгаа даа. Яг энэ салбарт ингээ ажиллахлаар сэтгэл зүй ингээ зөвлөгөө, асуудал зөвлөгөө өгөөд ажиллахаар юу харамсмаар байдаг гэж нийгмийн нэлээд өндөр боловсролтой болов гэж таамагламар тийм хүмүүс өвдөөд шатаад нэг нь салан игээд те хүүхдүүд нь тэрслээд тэрс чадахгүй байдалд би болчоод гал гараад байгаа байхгүй гэрт нь харилцаанд нь сэтгэл зүйн үйлчилгээ авч мэдэхгүй. Хүнээс тусламж авахтай юу юм уу? Би асуудлыг өөрөө шийднэ. Хин нэгнээс би тусламж авал эмзэг сул дорой юм шиг харагдчихна. Тэгэхээр нөгөө энэ цаанаасаа сүргийн мандал байх хэвээр би асуудлыг өөрөө шийдэх хэвээр би илүү зоригтой байх хэвээр гэдэг сэтгэлцэн онцлог нь эндээ яваад байгаа байхгүй. Шведэд бид хоёрыг харж байхад ерөөсөө нийгмийн сэтгэл зүйчид бүх салбарт байсан байхгүй. За өчигдөр яасан, гэртээ яаж яасан, танаа гэр яаж ийн гэдэргээл ингээ асуу. Анх бол би хувьдаа энэ одоо ямар хүний муу дуртай те бид нар нөгөө тийм мэдэг заалгаагүй учраас тэр өнцгөөс нь хараад байгаа байхгүй. Яваандаа ингээд тэр хүний үр шимийн, тэр үр дүнгийн үзээд ирсэн чинь тэр хүн шиг хэрэгтэй хүн тэр байгууллага дотор, тэр сургууль дотор алга байна. Тэр чинь энэ нийгмийг өөр аяйгуугаа цэвэрлж, аяйгуугаа эрүүл болгож өгч байгаа байхгүй. Хөндлөнгийн болон юм боддоор нөгөө харахад нь сэтгэл зүйчин чиглүүлж өгдөг. Тэгээ шийдвэрийг тэр хүн тухайн өөрөө гаргадаг. Манай ингээд нэг аяйгуугаа яриа болчихсон байхгүй. Амтны итүүд үзэл байжсэн чинь. Амтны хороо хизээ ярьж ордог мордог тухай ярьжсэн гэсэн чинь. Хүний хороо хизээ ордог юм бол гэсэн чинь бүгд нам гэж чимээг болсон чанаа ингийн сараа гэдэг охин. Байгаль ороостой л явдаг. Тэрийг нь үнэн мэддэг нэг гар байгаа. Сексийн хувьд эмэгтэй хүн 20 гараад 30 дөхөөд боловсрч асч эхлээд 30-аас 40 наснда бол үр жимсээр бол боловсрцсон ийм үе дээрээ байгаад тэгээ буцаад буухна. Гэтэл ирчүүд яах нь 13 4-тээс дүнг гэл эхэлнэ. Шууд л. Өндөр явж чинь 60 70-таа ч гэсэн өндөр яваалаа. Чадвар, гүйцэтгэл, чанар сайжрах, муужрах тухай юм бол байгаа. Эрэгтэй хүний 99 бол тоогүй байтал эмэгтэй хүний өндгөөс чинь тоотой байхгүй. Би бас надад уншижсэн бэлгийн байжилт нь ингээд 2 ондоо явдаг учраас чацсан хүмүүс дээр ингэж гардаг насны зөрүүтэй асуудал юм байдаг гэ бэдэм байсан. Энд чинь явандаа дахиад нөгөө магадгүй өөрийн мэдлгүйгээр нөгөө нэг ялгааг үүсгээд хэрүүл маргаан үйл ойлголцыг бий болгож магадгүй штэ. Айгүй олон нөхрүүд ямар алдаа гаргадаг вэ гэхээр зэрэг өдөртөө жоохон маргаантай эвлэрхийн тулд орондоо ороод эхнэрээ оролдож эхэлдэг те. Тэнгуут эрэгтэй хүн бол нөгөө гэрлийн унтраалах шиг байхгүй. Так гэж ажилдаг байхгүй юу? Гэтэл эмэгтэй хүн ч болохоор зэрэг өөр ажилдаг тий. Тэгээд өөр шиг нь так гэж асахгүй байгаад уурлаад эхэлж байгаа байхгүй юу?
Тюнинг хийж мэддэг болвол их нэртэй өглөө нь баг нэг үг хэлчихэж байгаа байхгүй. Тэгэхээр би яагаачгүй байж итэл ороо ирэхэд чинь амар turned on амар бэлэн сууж байгаа байхгүй. Тэгээд энэ гэр бүлээс гадуурх харилцаа энэ дээр бол би ирчүүдийг давмгаалдаг гэж бодож байгаа. Хэргийн эзэд бол ирчүүд байгаа. Тэр зөвшөөрж байна уу? Яг уу зөвшөөрнө. Тэгтээ нөгөө талд нь хүлээж аваад байгаа эмэгтэй хүн байгаа байхгүй. Би тэрийг өөгшүүлээд байгаа юм биш. Үнэхээр ухамсаргүй, цахваа зайдан, суртахуунгүй учраас өөр хүүхдээ, эхнэр хүүхдээ ингээд араар нь тавиад явж байгаа ирчүүд бишгүй болон баа. Би ингээд амар олон хүүхэн эргүүлээл яваад байл да. Намайг хүлээж авахгүй бол би тэгээд явах уу? Тэг яг үнэ. Юм цаашаа үргэлжлэх үү, үгүй юу, хувцас тайлах уу, үгүй юу гэдэг бол эмэгтэй хүний эрх мэдлийн асуудал гэж боддог. Тийм тэгэхээр жоохон эргүүлэр бодогдох хэрэгтэй л болчиход байгаа байхгүй. Тийм, тэгтээ хараа эрчүүдийн ухамсартай тийм нэгэн сонгосон амьдралдаа үнэнч байх, өр хүүхэдтэй эцэг шиг нь эцэг байх, хань шиг хань байх гэдэг ухамсар дийлэхэттэй би тэдэнд байх ёстой л гэж бас хэлнэ л дээ. Тийм. Заримдаа ийм юмнууд гараад байна. Энэ бол буруу. Гэхдээ яаж энийг засч болох вэ? Хүүхнүүд тэнэг ирчүүд балиар гээл байвал энэ асуудал хизээч дуусахгүй. Тэр донд бэлгийн хэрэгцээтэй, сэтгэл санааны хэрэгцээтэй, магтаал, хүлээн зөвшөөрлийн хэрэгцээтэй хүмүүс эрэгтэй эмэгтэйгөө байгаа. Ямар тэнэг юм бэ? Ямар хүнлэг биш юм бэ? Ямар ёс зүйгүй юм бэ гээл суухах бол дэндүү гоомой болчиход байгаа байхгүй юу? 10 жилдч тэр их сургуульч тэр хосын харилцааны сэтгэл зүй, нийгмийн сэтгэл зүйний талаар ямар ч хичээл ордгүй юм байна. Дээрээс нь эцэг эхчүүд нь өөрсдөө үр хүүхдүүдтэй бас яг энэ талаар ямар ч ойлголтыг өгдөг юм байна. Өөрсдөө мэдэхгүй байгаа учраас сэтгэл зүйн эрүүл мэндийн газар хэрэгтэй байхгүй юу? Соёлын хувьд sexual content чинь дэлхийг бөмбөгдөж байгаа байхгүй юу? Гой сайхан гэдгийг дандаа тэгж харуулна. Эмэгтэй хүн гарч ирэхээр заавал тэрний өгзөгний зургийг ч юм уу, заавал хөхний зургийг ч юм уу, эн чинь л өөрөө эмэгтэй хүнийг хамгийн түрүү энэ талаас нь харах ёстой шүү гэдэг имийг л ойлгуулад байгаа байхгүй юу? Нөгөө автобусны буудлын дээр зогсохоор л ингээл битүү сонин, битүү нүцгэн хүүхэн л байдаг байсан шүү дээ. Аагаа ятан бахад хармаар болоод байна шүү дээ. Тэгэл дан гэл ойгоол авах хэрэгтэй байхгүй юу? Миний даалга өөр өөртөө гэж тавьж байгаа даалгавар маань 2 дахь удаага харж болохгүй, 2 дахь удаага харах юм бол 3 дахь удаага харна. Тэгээд тийшээгээ яг явах гэдэг байгаа байхгүй юу? Эмэгтэй хүн байх амар хэцүү гэж ярьж байна л да. Энэ тэнд нь хүрдэг, нэлдвэр хилүүлдэг. Эрэгтэй хүн байж Монголд амьдрах айгүй хэцүү. Намайг хурж ирээл эндээс маань базаад байгаа хүүхэн алгал да. Ингэж харсан чи энчэн байгаа, тэгж харсан тэнчэн байгаа. Энчээ бодтой хүн тэнчэн сонир, энчээ сэтгүүл, энчээ балкат. Мөнгө, эрх мэдэл, секс энэ гурван юм л бүх цаг үеийн эрэгтэйчүүдийг, бүх цаг үеийн хаадуудыг унгааж исэн шүү дээ. Тийм. Шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх гэдэг гендер гэдэг нэр томьёо нэгэнд нэлээд яригдж байна. Энийг бол бид нэг хүйсийн тэнцвэрийн тухай ойлгоод байна л да. Тэгтэл эмэгтэйчүүдийн ямар талыг ашиглаж иж үнэхээр нийгэмд болохгүй бүтэхгүй байгаа асуудлууд гэр бүлд гараад байгаа, хүүхдэд тулгараад байгаа, нийгэмд байгаа асуудлууд шийдэгдэх юм бэ? Яагаад эмэгтэйчүүдийн оролцоо чухал юм бэ? Эмэгтэйчүүдийн оролцоо яагаад чухал вэ гэдгийг одоо сонирхож байгаа хүн байвал би зүгээр тэр хөөрөх мөч гэдэг номыг зүгээр уншаарай л гэж хэлмээр байна. Билл Гейтсийн эхнэр Мелина Гейтсийн ном байдаг. Ятуурсан орнууд дээр очиод ятуурлыг бууруулах арга хэмжээнүүд авч яхад эмэгтэйчүүдээр дамжуулж ятуурлыг бууруулж чадсан. Эмэгтэй хүн өөрт нь маш их хүч өгд юм байна гэсэн байсан. Энэ тентгийн ихэнх одоо хүчил буурай орнуудыг харахад удирдах түвшнүүдэд дандаа эрэгтэйчүүд дийлэнх байдаг. Эмэгтэйчүүд маш цөөхөн байдаг. Жил болгоно нөгөө хүн төрлөختөн хамгийн одоо амьдрах болцоотой 10 локейшнийг гаргаж ирдэг байхгүй юу? Тэгэхээр тэр топ 10 оронд ерөөсөө 7 8 нь тэр чигтээ дандаа Европын холбооны орнууд ордог байхгүй. За тэгээ сүүлийн 5 жил Финлянд бол тэнд тэргүүлж байгаа. Яагаад эдгээр ингээ хүнийг амьдрах тийм болцоо нь ингээ тийм бүрдсэн бэ гэдгсэн чинь эмэгтэйчүүдэд эрх мэдлийн тэр чигт нөхцөн. Эмэгтэйчүүдэд болцоог нь олгосон, сурах болцоог нь олгосон. Гэртээ хүүхдээ хараад суудаг бол улсаас нь жишээлбэл хүүхдүүдийг нь одоо цэцэрлэг нь илүү эрт аваад уур цагаар хардаг ч юм уу. Эмэгтэйчүүдийг айл болох өөрсдөө хөгжүүлэх, нийгэмд гарах болцоог нь гаргаад эхлэхээр эмэгтэй хүнээс маш их бүтээмж гардаг. Эмэгтэй хүнээрээ дамжуулаад улс орон одоо бүх юмнууд гэр бүлийн харилцаа, бүх юм дээр өөрчлөлт одоо цэцэрлэгтүүд гарч болдгийм байна. Үнэхээр гоё хүн амьдрах таатай орчин бүрдүүлэх үл энэ эмэгтэйчүүд гэр бүлээ хөгжүүлэх гэвэл энэ эмэгтэйчүүдэд болцоог нь олгоод өгчөө. Санал нийлж байгаа. Тэгтээ эмэгтэй хүний нөгөө биологийн онцлог ба штэ. Энийгээ эхэлж ойлгоод, энийгээ зохицуулж сурчаад нөгөө өндөр боловсролынхоо хэргийг гаргаад тий
нөгөө зохицуулах чадвараа одоо шийдвэр гаргах төвшөнд гарах хэрэгтэй байна л да. Гэтэ эмэгтэй хүн өөрөө энийг ярьж байгаа нь айгүй сонин харагдаад байна л да. Яагаад ингэж байгаа Өөрийгөө заавал би одоо тэ сэтгэл зүйн асуудалд орж магадгүй би эсвэл эрэгтэй хүнс арай дорой ч гэдэг юм уу. Тэгж хизээж бодож болохгүй. Бид нар бол дорой биш ээ. Бид нар ч маш өвчтэй шүү дээ. Ер нь бол маш өвчтэй. одоо та өстө гоё ярьж тий. Би яг тэгж таныг хардаг байхгүй гэсэн чинь та болохоор ингээ өөрийгөө тэгж хараа. Сурах хэрэгтэй л гэдэг. Өөрийгөө ойлгож сурах. Тэгэхээр нөгөө эмэгтэй хүмүүсийн хувьд сэтгэл хөдлөлөө удирдах тэр чанар л одоо хамгийн их дутагдаад байна. Зүгээр эмэгтэй хүн тэгш эрэхтэй байна гэд тооны хувьд яг ижилхэн болгоод энэ бол утгагүй хэрэг. Өөрийнхөө тийм бэлтгэгдэх. Эрүүл сэтгэлгээ гарна, эрүүл нөхцөл байдлыг шаардаж эхэлнэ тий. Эрүүл үр дүн, эрүүл гүйцэтгэл явуулж эхэлнэ. Эмэгтэй хүнд өөрөө боломж нь олдоод энэ дунд яг энэ тэнцвүүх ингээ оролцож чадах юм бол биднэрт ээлтэй тэр шийдвэрүүд гарч ирэх байхгүй. Дан эрэгтэйчүүд байх юм бол эмэгтэйчүүдийг дандаа үл тоолсон ийм шийдвэрүүд тэр тэн дундаас гарч ирнэ. Боолын үе, феодалын үе тэгээд 200 жилийн хугацаанд үйлдвэржилт тий. Өнөөдрийн хотчлт, өнөөдрийн хэмжээний ийм үйлдвэржилтэнд эрэгтэй хүний тарих илүү хэрэглэгдэжсэн. Одоо тэгвэл ямар үе? Аажмаар энэ юм өөрчлөгдөж шít. Одоо бол деталь руугаа орж байна. Нөгөө талаас бодит байдал байгаа. Өнөөдөр яг үнэндээ шийдвэр гаргалтан дээр ч байдаг юм уу? Эсвэл төлөвшил тал дээр ч байдаг юм уу? Эсвэл оролцоо тал дээр эмэгтэйчүүд нь арай илүү чадварчдсан байхгүй юу?